Хай Тамран. Мөхтөлөн. Аавын хүү ээжийн охин подкаст хийдэг ёстой. За энэ удаагийн дугаар болохоор хоригдоо холбоотой одоо 8 сар гарсан байна. Одоо манай дуучин Нагийн сезон эхэлсэн байна. Үнэхээр алтуурыг бол алж байгаа ах. Тэгээд 8 сар одоо энэ жил ер нь хормоо хийж байгаа асуудтай бүгдээрэнд нь Баяр хүргэе. Баяр хүргэе. Тэгээд энэ битэрийн одоо ярих байгаа сторинууд шиг хөрмнүүд бити болсон байгаасаа эсвэл болоорой гэж болоосоо гэж хүсье. Тэгээд бүгдээрэнд нь дахиад баяр хүргэе. Тэгээд эхнийхээ стори л орох уу? За тийм. Эхний стори r/mids hall subreddit-ээс авсан. X-ийн хурим дээр гоё даашинз өмсөд очсон нь миний буруу юу? За. X нөхөр бид хоёр 50 замаар салсан. Бид 3 хүүхдээ хамтдаа өсгөж хүмүүжүүлдэг ба бараг ямар ч асуудал гарч байгаагүй. X маань Стефанитай гэрэлж байгаа. Стефани надад таалагддаг. Тэр миний хүүхдүүдэд маш сайн ханддаг, мөн X-ийг маань аз жаргалтай байлгадаг. X маань намайг хурминдаа урьсан бөгөөд түүний жаргалтай байгаад би баярлж байгаа. Хурмын өдөр хүүхдүүдтэй хамт байх миний ээлж давхцаж байсан болохоор намайг хурминд ирэх нь зөв гэж X маань тайлбарласан юм. Би хурминд иртэл Стефани надад хүүхдүүдийг хүргэж өгсөн талархчаад өөрөөр намайг тоосонгүй. Өмнө нь бидэнд хизээч ямар нэгэн асуудал гарч байгаагүй. Би түүнд хүлээн авалтанд орохоор ирсэн гэж хэлэхэд тэр маш их ууралсан. Намайг хурминд ирнэ гэдгийг тэр мэдж байгаа гэж бодсон учраас би их гайхсан. Тэр намайг урилга авсан ч чинхнээсээ ирнэ гэж бодоогүй ээж. Би түүнд уригдсан учраас 2 цаг жолоо бариад зорж ирсэн болохоор хурмыг нь дуустал байна гэдгийг хэлсэн. Энэ хариулт түүнд таалагдаагүй. Стефани намайг явахыг гуйхад би байр суурин дээрээ бат зогссон. Тэр үргэлжлүүлэн миний даашинз түүнийхийг давж гарлаа гэж гомдолсон. X болон манай хуучин хадам ээж хоёр түүнийг тайвшруулад хурим модалгүй хэлсэн. Би үүгээр бүх юм дууслаа гэж бодсон боловч дараа нь Стефани намайг өөрийнх нь онцгой өдрийг сүйтгэх гэж оролдлоо гэж буруутгасан. Намайг өөрийгөө гайхуулж тэдний хурмыг өөрийнхөө салалтын тухай болгохыг хүссэн гэдэгт тэр баттгсан байсан. Сүйт бүсгийн онцгой өдөр учраас сүйт бүсгүй явахыг шаардаж байхад яваагүй нь бүдүүлэх хэрэг гэж тэр хэлсэн. Түүний өөртөө итгэлгүй байдал нь миний хариуцлага биш гэж би түүнд хэлээд мөн хуучин нөхрөө буцааж хулгайлах сонирхол байхгүй гэдгийг сануулсан. За. Асхолоо биш үү? Яа, надад бол нөгөө нэг ямар даашин зөөснөөс нь шалтгааллах юм шиг санагдлаа. Арай цагаан даашин зэвш байсан байл үү те. Цагаан байсан. Ер нь бол хүмүүс Reddit энэ пост ороо тэгээд коммент дээр хүмүүс бол not the asshole гэж шийдсэн. Тэгээд ингээд анханасаа чамайг ингээд урих ёсгүй байсан. Тэ урилга явуулчаад ингээд угаасаа ирэхгүй гэж бодож урилга явуулна гэхэрч амар сайн шүү дээ. Тэгээд анханасаа урилга явуулах ёсгүй байсан. Эсвэл ингээд урилга явуулсныхаа дараа ирэхгүй гэдгийг чинь заавал баттгах ёстой байсан. Тэгээд ингээд ер нь бол чи буруугүй энэ төр гэд. Гэтэ хэрвээ ингээд сүйд бүсгүй тэ тухайн өдрийн одоо хурмынх нь хүн одоо тэр хурмандаа урьсан хүн нь чамайг яв гэж байгаа бол явах нь зөв. Ер нь ямар ч ивент дээр урьсан хүн чинь ингээд чамайг яв гэж бойвол чи явах хэрэгтэй байсан. Тэрэн дээр ингээд буруу юм хийсэн байна гэсэн ерөнхийдөө хүмүүс тгийж санагдчихсан байхгүй юу? Тэг хүмүүс ингээд нөгөө юугаа зүлээж ямар палаж байсан. Ямар даасан зүйлээ ерөөсө харуулахгүй ингээд тэгээд бултаадсэн юм шиг лээ. Нилийн олон хүмүүс яа харуулахгүй юм аа ингээд тэгээд ийжсэн чинь төсөөтэй палаж болоод зургийг нь олоод постлчлаа гэ. Тэгээд тэр палаж нь энэ. Наача ийм улаан өнгөтэй. Тэгэл гэхдээ цагаан бол хурмын даашинз шиг харагдахаар юм шүү дээ. Тийм. Тэгээд ингээд хамгийн амар нь яг энэ зургийг постлонгууд нь хүмүүс нүгээр нөгөө нэг search хийгээд ямар Amazon дээр тэгэл гараад ирж байгаа юм л да. Тэгээд гэсэн чинь доотлын нөгөө нэг одоо title одоо энэ гарчган дээр нэг зарж байгаа тэр нөгөө нэр нь wedding dress гэдэг нь штэ. Харин тийм байж магадгүй. Тэгээд улаан өнгөтэй. Тэгээд ингээ wedding dress гэдэг нь штэ. Тэгээд хүмүүсийн даашинзныхын зургийг хараад бүгдөө You're the asshole. Тэгээд даашинзны зургийг хараад энэ story am I the devil руу орсон. Наач тэгтээ ямар амар даашинз үү те? Яа. Яг угаасаа л цагаан бол яг л үнэхээр л яг хурмын даашинз шүү дээ.
лейс юм юу гэдэг амттай харагдаж байгаа зү. Тийм. Угаасаа ихч бол ерөөсөө тийм юу яахсан. Ингээд айгуу тийм ингээд тийм ста миний буруу байхгүй гэж битсэн байгаа мөртлөө ингээд нөгөө нэг нэр нь надад амар сонь санагдсан байхгүй. Daashins өмсч чадсан миний буруу юу гэд. Тэгэн гоо. Тэгээд Daashins нь яг ямар Daashins байсан юм бэ гэд. Тэгээд ингээд комментн дээр нь ингээд ерөнхийдөө хүмүүс ингээд юу яа солмол гэж эхлээл тэгээл тэгсэн чинь амар өөрийгөө дефенд хийгээл эхэлсэн. Тэгээл гэл би ингээд угаасаа 2 цаг жолоо барьж очиж явах чинь тий намайг ингээд буцгсан би ингээд цаг гаргацсан энэ төргээл тэгэл хүмүүст нөгөө нэг анх Daashins харахаасаа өмнө 2 цаг жолоо барьж очиод буцаад явах дахиад 2 цаг тийм их цаг зарцуулж байгаа дээрэс нь хүүхдүүдэд зөөж ирж байгаа гэх амар их ажил хийгээд ингээд оролцож байгаа болохоор ингээд ерөнхийдөө бас хүндэтгээд ингээд тэ хормынхаа нэг хэсэг байлгах нь зүг байсан баг ингээд ер нь амар талтнаас ахгүй тэгэл Daashins нараа бүгдөө угаасаа ийм Daashins өмсөд 2 цаг машин өөрийгөө ингээд гайхуулах гэж л очсон. Угаасаа яг символизм улаан тийм хормын Daashins зүртлээ улаан байхаар угаасаа гэсэн чинь тэгэл өөрөө болохоор комментэн дээр үгүй өстө тэгээгүй би ингээд очиод угаасаа тэн чинь ингээд дандаа миний таньдаг хүмүүс миний найзууд энэ төр байгаа тэгээ би зүгээр тэднэртэй хамт хөвчлөлтэй цагийг өнгөрүүлмээр байсан юм тэр гэдэг. Тэгээ хооч хатмууд мадмуудынхаа тэргээд ингэж явах гал тавьсан байгаа байхгүй яг ингээд ялт. Тэгээ тэгсэн чинь хамгийн амар ингээд өөр нэг коммент ингээд өөр нэг Reddit-ээр ингээд коммент бичсэн. Тэгсэн чинь энэ хүн True of my chest дээр бас ингээд нэг пост хийгээд устгацсан. Тэр постн дээрээ ингээд одоо тэр чинь нөгөө нэг зүгээр юмаа уудалдаг газар штэ ингээд зүгээр би буруу юм хийсэн үү сайн уу ингэсэн үү тэгсэн үү гэж асуудаг зүгээр л би юм хийсэн гэл тэгэл орхичдаг тийм. Тэгээд тэн дээр ингээд баг ингээд би сүйтгэсгүйгээс илүү харагдаж байсан тухайгаа ингэж гайхуулж бичсэн тийм пост бичсэн гэсэн ингээд. Тэгээ ерөнхийдөө бол ингээд хотлаа мэлзээд байгаа мөртлөө яг үнээрхтэй юу гэснээ мэдж байгаа хүн байж таарсан. Угаасаа тэгээд нөгөө нэг салтынхаа хувьд нөгөө ялж байгаа нь ялтчгүй нөгөө X нөхөр нь байгаа юм л та. Аль хэдийн хором хэмжээ гэж байна. Тэгээд 3 хүүхэд мөхөдтэй тэгээд 3 хүүхдээ бас ингээд улаан хувцсанд хувцсөмсүүлээд аваад. What the. Тэ би энийг мэдээ байхгүй би хормонд одоо тэгтээ барууны соёл юм уу? Тэгтээ хормонд бас юм улаан хувцс өмсдөг юм байлээ. Нөгөө нэг юм одоо хитрхи тод хитрхи юм анхаарал татсан хувцс бас ингэж ийм өнгө гэх юм уу хувцс гэхээс илүү өмдөггүй. Өмсөх нь бас нэг тийм тохиромжтой биш. Тэгээд бас улаан өнгөч айгу нөгөө нэг хурц нилээн ширүүн өнгө болохоор дээрээс нь одоо тийм сүү шиг цагаан одоо ийм үйл явдал дээр айгу тэр нэм цус шиг айсан. Тэгэж харагддаг гэж байна. Амар анхаарал татсан татна л да. Тэгээ улаан улаачтай хөх ингээл. Тэр нэг улаан улаачтай. Тэгэл ингээл амар нэг тийм анханасаа гэтээ юу н яах гэж өрсөн амар. Тэр бол угаасаа өрсөн нь бол угаасаа нөгөө нөхөр нь бас магадгүй ингээд тийм өрсөн байгаа даахгүй. Нөхөр нь гэхдээ бас ийм жоохон пэти байсан байж магадгүй л. Ингээд гайхуулж байгаа юм шиг үү? Гайхуулж байгаа юм шиг. Тэгээд ингээд нэг далдуур биеийн лөгөө ингээд subliminal shit. Нөгөө нэг пост нэхлэхдээ X нөхөр бит хоёр 50 замаар салсан гэдэг хүмүүс тэрийг нь бичингүүтээ yeah right. Үгүйтэй. Угаасаа 50 замаар салсан бол юу гэж би биенийхээ хормон дээр очих юм. Тийм. Надад л ингээд хормон дээр нь очиж байгаа бол амар it's a red flag. Тийм. Өөрөө угаасаа walking red flag гэсэн юм шиг. Яа, тэгваса ер нь хичнээн бүр үнэхээр бүр байж болох хамгийн 50 замаар салсан байсан ч гэсэн би биний хормон дээр очих бол амар сонь. Ягаад тэгэхээр ингээд нөгөө нэг шинэ одоо ингээд ихнэр байгаа штэ. Тэгэл ингээд өрөөдөрөө ингээд нөгөө гэр бүл найз охин дотны хүмүүс нь ингээд байж хаад ингээд тэнд нэг ингээд нөхөртэй нүмн унтдаг байсан хөөхнө ингээд зогсож байгаа амар сайн байхгүй юу. Зөвөр ерөнхийдөө хүү хийх чинь сайн уу танайхаас нөхдөд нь сайн уу гэх юм уу гэдэг. Тэр эмэгтэй манай нөхрийг ингээд нүцгэн бахыг нь хэдэн мянган удаа харсан гэж бодсон. Амар сайн санагдав. Тэгээ ер нь ингээд хичнээн бүр амар дотноосэн ч гэсэн мэдгүй надад. Хорин бол арай л өмнө угаасаа тэрийгээ тэгээд одоо ийм common senseтэй байх хэрэгтэй байхгүй энэ хоёулаа нэг нь ураа тэрэггүй нөгөөх нь очоод тэрэггүй гэдгээ ингээд аль аль нь ингээд ийм common sense байхгүй хоёр хүн таараа тэгээд ингээд
нөгөө сүйд бүсгүүн ингээд хохироод амар тэр хоёр хооронд сэтгэл санааг нь тэгж хаяад ингээд ер нь бол бараг өмнө нь унтчихсэн л бол тэр хүний хөрмөндөө битүүр. Тийм нэг common тийм дүрмтэй амар. Тийм амьдрал friends шиг биш шүү. Яа. Тэгээд би дараагийн сториг шууд үргэлжлүүлээд уншчихсан заяа. За. r/true of my chest. Миний хурмыг хартай X ихнэр сүйтгэсэн бөгөөд тэр энэ тухайгаа Reddit дээр гайхуулж бичсэн нь. Ихнэр нөө. Ааха. Oh no. За. Яа би бүр энийг олцоод бүргээд би ихлээр энэ ихний сториг сонгочоод за ингээ апдейтэн зэрэг байхгүй тийм амир хүн санагдаад тэгээд за энэ сонирхолтой л ингэхтэй гэдэг хайцсан байхгүй. Тэгээд ингээ уншаа бичсэн чинь энэ гараад ирсэн байхгүй. True of my chest дээр ингээ орц тэгээд Reddit дээр гайхуулж бичсэн гэл тэгэнгүүт нь би шүүд oh no гэл юу шууд ойлгомжтой болчихсон чинь бид хоёр гэрлээд 2-7 хоног болж байхад л би аль хэдийн харамсаж эхэллээ. Нөхрийн маань X бидний амьдралыг үнэхээр хэцүү болгож байна. Миний дагуур хүүхдүүд намайг дотн очоор дуудъя гэхээр тэр дан ганц нэрээр минь дуудахыг шаарддаг. Манай хурим тэдний хүүхдүүдтэй хамт байх нэг X эхнэрийнх нь хүүхдүүдтэйгээ хамт байх ээлж дээр нь болж таарсан. Миний нөхөр ямар шалтгаанаар X-ээ урьсныг би одоо хүртэл мэдэхгүй байна. Түүнийг урилга авсан гэдгийг би мэдэж байсан ч X нь ирэхээр шийдсэн тухай нөхөр маань надад ерөөсөө хэлээгүй. Тэр хүүхдүүдтэй хамт нэг цаг хоцорч ирсэн. Би түүнийг хүүхдүүдийг хүргэж өгөөд явах гэж байна гэж бодсон ч тэр үлдэх бодолтой байсан. Тэр надаас илүү гоёмсог хувцалсан байсан нь надад эвгүй санагдсан тул би түүнийг явахыг хүссэн. Тэр намайг үл хүндэтгэн үлдэн гэдгээ хэлсэн. Миний нөхөр болон хатан ээж маань түүнийг гэр бүл шиг дотно хүн тул явуулахгүй гэж хэлсэн. Энэ эмэгтэй яагаад ингэж байгаа нь илт байсан тул миний зэвүү хүрч байв. Тэр энэ түүхийг энд нийтэлсэн ч намайг хорлонтой эсрэг дүрмээр харуулсан байсан. Энэ түүх Reddit-ийн нүүр хуудас хэсэгт орж найзын маань TikTok-ийн For You page дээр хүртэл гарч ирсэн. Миний талаар гэдгийг мэдхэд тийм ч хэцүү байгаагүй. Учир нь даашинз нь харвас мөн байсан бөгөөд нэрийг минь өөрчлөлгүй бичсэн байсан. Бид ер нь дандаа л эвтэй байдаг байсан болохоор тэр яагаад ийм зүйл хийснийг би ойлгохгүй байна. Мөн тэр тайлбар хийж бичсэн комментууд дээрээ намайг доош нь хийсэнд миний дургүй их хүрж байна. Бас нөхөр маань түүний талд орсонд би маш их гомцсон. Угаасаа fuck you нөхөр нь угаасаа яг буцаад нийл яшиг ядаргаа. Ийм дараагийнхаа хүмүүстэй ийм ядаргаатай байх юм бол яах гэж. Анхаас өөр нь ягаад салсан амар сонмоод. Зүгээр яг энэ X ихнэрээс нь бол салсан байж магадгүй юм шиг надад бол санагдлаа. Тэгээд хүн салмааргүй байж байгаад тэгээд яг хоо тухайн үед юу ч болсон тэгээд салаа амар зөхиод тэгээд гэтээ ингээ бодоод зүс юм. Нөхөр нь ингээд явж байгаад үнэхээр ингээд дайггүй эмхтэйтэй таарсан чинь нөгөөтг нь юу ягаад яг хаа нэг зүгээр болцож байгаа ч юм уу тэгж одоо хийжсэн чинь 20 мөрөн болоод ихсэн чинь гинт crazy mode activity болоо тэгээд харин миний бодлоор ингээд хуримнаас өмнө ингээд бүх юм хийв юм байсан гээл тэгээд байгаа шүү дээ. Сэтгэл зүйн хувьд ингээд амар уналтанд орсон. Тэгээд тэр үедээ иймэрхүү шийдвэр гаргаж байгаа юм шиг л надад харагдаад байгаа байхгүй юу? Ерөөсөн ингээд энэ хоёр хурмаа их чинь би юу хийж байгаа вэ? Миний амьдралд юу болж байгаа вэ? Миний амьдралд юу ч болоогүй би хүүхдүүд ардыг ганц би тэгээл ингээд би амар одоо бодвол 30-40 хүрж байгаа л байлгүй. 3 хүүхэдтэй гэхэр чи мар 40 гарсан ч магадгүй. Айгүй бол нөгөө нэг шин гэрэлж байгаа энэ наснуудын ерөөсө бичээгүйс байхгүй юу? Стефани дээр залуу эмэгтэй байж магадгүй. Тэгэл өөрийгөө бүр амар харьцуулаад тэгэл ингээл нэг тийм I still got it. Би ингээл би сайхан эмэгтэй хэвээрээ би залуу хэвээрээ ингээд тэгээ энэнтэй нөгөө би аз жаргалтай байгаа. Тэрийг ингээд нэг тэнд байгаа бүх хүмүүст ингэж нэг тийм харуулах гээд байгаа юм шиг хүмүүст батлах хэрэгтэй юм шиг мэдрэмж аваад тэгээд нэг юм Britney bitch өөрөө ингээд хийж болохгүй юм аа хийчээд тэгэнгүүтээ ингээд одоо нөгөө нэг өөрийгөө ингээд бурууга хүлээгээд уучлахгүй чадахгүй болонгуудаа ингээд нөгөө хүн лүгээ бурууга бухаад байгаа юм шиг. Тиймэрхүү л надад санагдсан. Яалтчгүй үнэхээр бүр ингээд байнгын солиотой хүн байсан уу тэрийг бол мэдэхгүй. Зүгээр гэтээ надад бол магадгүй зүгээр яг энэ нэг хэсэг хугацаанд л ингээд бүр ингээд өөрийнхөө энэ төр тосоод асуудлуудтай тэмцэж чадахгүй байгаа. Тэгээд тиймэрхүү юм болов гэж бодсон. Тэгээд ерөнхийдөө
энэний комментд дээр нь заяа хамгийн ихний ингээ топ коммент нь одоо сая нөгөөний True of My Chest дээр бичсэн Стефанигийн постны хамгийн ихний топ коммент нь зүгээр наад хүнээсээ сал. Надад тэрийг уншаад тэр жоохон салах хэмжээнд хүртэл яг ийм амар хүнд асуудал уу яг би үүндээ л хэлж мэдэхгүйсэн. Хүмүүс бол тэгэл дандаа коммент нь гэрлээд 2-7 хоног болж байгаа. Тэр тохиолдолд бол нөгөө нэг гэрлэлтийг цуцлах одоо хүчингүй болгох тийм байж бол тийм байна л да. Одоо нэг тийм Монголд яаж юм мэдэхгүй байна. Гэтэ ер нь бол энэ одоо ханалж байгаа юм мэдгүй. Гэтэ тэр улсад нь болохоор ингээд нэг 30 хоногийн дотор зарим нь бүр ингээ 2 сарын дотор ч юм уу ингээд цуцлах хүчингүй болгох боломжтой байдаг гинэ. Ерөөсөө болоогүй юм шиг болгоно. Дүнгэж хурмаа игээл тэр чинь хурмаа маш удаан бараг жил мэл юу яагаад амар их мөнгө зараал бэлдээл тэгэл яаж яснаа хурим хийгээл бараг 2-7 хоногийн дараа салмаар санагдаж ийн гэхээр бүр айгүй хэцүү юм дээ. Харин тэгтээ яг энэ өөрөө би салмаараа нэг жилээ үлдээ зүгээр харамсаж ийн гэсэн амар том байхгүй. Зүгээр ингээд би буруу юм хийчихүү гэд ингээд нэг тийм жоохон бодох тий ингээд гайхах чинь нэг өөр харамсах чинь нэг амар шал өөр байхгүй. Тий тэгээд ингээд энэ дээр угаасаа нөхөр нь хамгийн асуудалтай. Тийм нөхөр нь угаасаа амар аль постн дээр нэг сайн яриаг байгаа нь ингээд бүр дургуур мэрэгнэд. Нөхөр нь амар саасаа. Нөгөөдхийн хонд талд орсон гэдэг нь бүр амар саасаад байгаа байхгүй. Харин тийм. Ингээл яаж ч бодсон. Хадам ээж нь бас талд тийм хадам ээж нь ч гэсэн. Тэг яг хоо ингээд одоо гэдэг чинь хадам ээжийг нь ойлгож болёо. Тэ гэр бүл шиг бас санагддаг. Тэгээд ингээд чинь тэр гэрлэлтэн дотор байгаа хүн биш шүү дээ. Хадам ээж чинь ингээд гадны хүн. Тэгэхээр ингээд бас ингээд тэгж ойлгохгүй тэгж хүлээж авахгүй магадгүй. Гэтэ нөхрийн хувьд бол ингээд нөхөр нь бол айгүй сонирхол хийсэн юм. Энд чинь ингээд бит хоёрын өрөм. Тэгээд бит хоёр ингээд хоёулаа хэнийг өрөх дээрээ ингээ хоёулаа 100% ингээд тэ тогтсон шийдсэн байх хэвээр гэтэл ерөөсөө ингээ тийм харилцан яриа байхгүй байх гэдэг чинь ингээд амар сайн байхгүй. Яг би яг тэгж л бодлоо. Яг нөхөр нь жоохон настай. Тэгээд энэ Стефани жоохон залуу. Тэгээ нэг power dynamic-ийн асуудалтай. Тийм юм шиг л санагцсан. Тэгтээ яалтчгүй бол энэ эмхтэй бол амар өрөвцөө. Энэ story уншаад бол тэгэл энэ чинь хөрөмчин одоо тэр эмхтүүнийх нь хамгийн л гоё өдөр нь л байх хэрэгтэй багч тэгэл ийм сони юмнаас болоод тэрэн дээр стресстэй ингээд тэр өдөр нь ингээд рүүинд болчихж байгаа. Бүтэн өдөржөнгөө л гоё байж чадахгүй юм шиг санагдчих. Бараг уйлсан баха нөгөө одоо энэ нөгөө үйл ажиллагааны эхлэхээс өмнө болоод байгаа шүү дээ. Тэгэл бараг үйл ажиллагаагаа эхлэхээс өмнө бараг уйлсан баха л гэж боддог. Тэгэл угаасаа тэр чинь нөгөө амар сэтгэл хөдлөлтөй тэгэл амар прешертэй ядарсан угаасаа байдаг. Тийм болохоор тэрэн дээр нэмэгдээл боллоо л юу байх вэ? Гэхдээ энэ палаж л арай инси. Зургийг тавьчнаа та нар хараарай. Миний ихний стори My Day Asshole-оос авсан. Хүүгийнхээ хурмнаас эрт явсан нь миний буруу юу? Миний хүү айл нь 26 настай саяхан Хелен 26-та бүсгүйтэй гэрсэн юм аа. Би хоёуланд нь маш их хайртай. Гэхдээ би үдирчлэг болон олон хүнтэй цугларалтанд үнэхээр дургу. Огт нийтч бус хүн гэдгийг дуртахын зүйтэй болов. Тиймээс Аалн Хелен хоёр 150 орчим хүнтэй хурим хийх гэж байгааг сонсоод айгу таагүй санагдсан. Би Ааланд урьдчилан хэлэхдээ би эрт явж махадгүй. Мөн манай гэр бүлийнхэн 2 машинаар яваад тэд хүсвэл үлдэж болно гэж хэлсэн. Тухайн үед тэрээр миний хэлсэн дургуйцаагүй юм шиг харагдсан. Хурмын өдөр ёслолын дараа би хүүдээ баяр хүргээд үнэхээр сайхан боллоо гэж хэлээд гэртээ арихаар уснаа хэлсэн. Тэр намайг ядаж бялуу зүсгэд байгаад эсвэл хоол идээд яв гэж үлдээхийг хүссэн ч хоол нь надад тийм ч амттай харагдаагүй тул би явахаар шийдсэн. Тэр за яахав зүгээр л яв гэж хэлсэн тул би ширээндээ буцаж ирээд эд зүйлсээ авахаар болсон. Би их нэртэй хэлэхэд тэр ганцаараа буцаж явмааргүй байна гэд хурмын газар биднээс хол зам нь муу газар байсан. Манай эхнэр бас буцаж ганцаараа явмааргүй байна гэж хэлсэн. Тэгэхээр нь би хамт явъя гэж хэлэхэд тэр баг зэрийг эргэлзэж байснаа зөвшөөрсөн. Ингээд бит хоёр явсан юм. 2 хоногийн дараа Айлны шинэ эхнэр бит хоёрыг үгээр дайрч биднийг эцэг их хүн гэхэд адгийн муухай хүмүүс байна гэх мэтээр мессеж бичсэн. Үнэхээр жигшмээр байсан. Би түүнд хадам эцэг ихтэйгээ ингэж ярих нь зөв үү гэж асуухад тэр биднийг хурмнаас явсан нь Айлны хувьд хурмыг нь сүрүүлсэн. Мөн тэр шүнжин шаналж ууралсан гэж хэлсэн.
Тэр биднийг үргэлжлүүлэн буруутгасаар байсан. Би түүнд илтгэр биднийг тайван орхих гэж хэлээд айланд уцтаж эхнэрийнхэн зан ааш уур уцаарын талаар мэддэхийг хүссэн юм аа. Бид хоёр уцаар ирэхэд тэр намайг мөн адил буруутгаж та үргэлж ингэдэг намайг тайван орхих гэж хэлээд уцаа талсан. Би түүнд эрт явна гэдгээ өөрчлөн хэлсэн тул өөрийгөө зөв гэж бодож байна. Би энэ буруутай юу? Олон хүн дэлгэрэнгүй мэдээлэл хүссэн тул нэмэлт мэдээлэл оруулъя. Тийм ээ, ээж хүүгийн бүжиг төлөвлөсөн байсан. Тийм ээ, тэр намайг хоолны зардал тооцсон байсан. Тийм ээ, би түүнд хайртай. Үгүй ээ, энэ нь би түүнд хайхрамжгүй ханддаг гэсэн үг биш. Энийг уншаад ингээд нэг баг багт нэг манай аавын найз нэг ийм хүн байдаг ус байхгүй. Яг иймэрхүүдөө зааштай. Ингээд цагаан сар тэмдэглэдэггүй. Тэгээд ингээд та нар ирвэл цагаан сараар манай гэрт ирвэл би хаалгаа тайлахгүй шүү энэ төргээд яг айгуу тийм ийм хүн байдаг хөв байсан байхгүй. Тэгээд яалт ч юм амар эн чин хүүхдийг нь хөрөм тэгээд ингээд бялуу зүсгээс өмнө хоолнд баг ирэхээс өмнө баг л дүнгэж юу ягаал орд суугаал одоо энэ чинь нөгөө нэг иймэрхүү гадаадын барууны хөрөмнүүд чи эхлээд нөгөө ёслоо хийчээ тэгээд ер нь бол ресепшн лүгөө очиж байгаа шүү дээ. Хааши ресепшн лүн дүнгэж ороод за хөрөм сайхан боллоо бид хоёр явлаа гэдэг юм шүү. Тэнгууд аль хэдийн ингээд нөгөө нэг юу хүүхэд нь ингээд ээж мэжтэйгээ бүжиг төлөвлөсөн тиймэрхүү юмнуудын бүгдээр ингээд үл хайхраад ингээд одоо хүүхдийн чинь хөрөм штэ тий. Хүүхдийн чинь хөрөм болж байхад ингээд яаж ч одоо ингээд олон хүнд дургу байсан яаж ч яасан байсан ингээд ганц өдөр гүрийх хэрэгтэй байхгүй юу. Тэгээд ингээд хоол нь амар хоол нь онцгой харагдчихсан болохоор би хоолыг нийтхийг хүсээгүй. Амар инсейн хүн байсан. Тэгээд юу нь бол эхнэр нь одоо бас яг ингээд амар та нар өстө адгийн амттай гэж харах нь бас жоохон сонирхол л та адмуудаа. Гэхдээ ер нь бол аав ээж хоёр нь одоо тэгээд төрөмнөөс яваад хөрчин ингээд үйл ажиллагаанууд нь дуусаагүй байхад яваад хөрч тэгэл нөгөө хүргэн бол оройжонгоо ер нь бол ингээд даун байсан байгаа штэ. Тэгэн гут ингээд эмгтээгийнх нь хувьд бас хөрмийг нь ингээд сүрүүлээч байгаа байхгүй. Надаа гэтээ ингэж бодогдлоо одоо нөгөө нэг ингээд түрүүний миний уншсан сторин дээр ингээд өөрийгөө ингээд гоёор харуулах гал ингээд амар тхүйлгэж бичээдсэн шүү дээ. Тэгж яхад энд магадгүй нөгөө нэг одоо нөгөө бэр болж байгаа хүний муугаар харагдуулах гад тэгээ шууд тэр текстийг ингээд зөвхөн хэлж мэрээ зөвхөн шууд тим юм бичсэн юм шиг л харуулсан байж магадгүй. Тэрнээс өөрөөр ингээд арай тайлбар мэлбэртэй юм бичээд ингээд оруулаад тэгээд ингээд маргалдаж заргалж жагаад сүүл рүүгээ жоохон ингээд яраа нь халуураа тэглэнгүүт нэг жоохон тиймэрхүү юм хэлсэн ч юм уу. Тэнгүү зөвхөн тэрийг ингээд оруулж моруулсан ч юм уу. Тийм байж магадгүй жоохон ингээд өөрийгөө ингээд буруу юм хийгээгүй шаардлагатуулах гад. Тэгээд юу амар тийм анти-social хүн байж Reddit дээр юу гэж. Тэгээ амар 150 хүнтэй хөрөм юу чичгээр. Харцсан хүн багтай хөрөм. Нормон 150 байд юм шиг үлээ. Ер нь баг 150-аас баг байна гэж байдгүй. Нөгөө ер нь жоохон илгэмсэг болохоор хамаатансаг хүмүүс. Хөрөм чинь яг нөгөө яг би бас энэ хөрмийн сторинууд уншиж байхад яг тийм мэдрэмж амар авсан. Барууны талд ингээд ерөнхийдөө хөрм нь эхнэр нөхөр болж байгаа хүмүүсийнх нь баяр. Тэгэнгүүт ингээд манай соёлтой харьцуулангууд эн чинь гэр бүлийн баяр, гэр бүл хоёр гэр бүл нийлж байгаа гэдэг утгаараа хоёр гэр бүлийн баяр гэж явд юм шиг арай санагцсан. Тэгээд бас баруунд юу яах нөгөө өөрсдөө хөрмийнхаа зардлыг бүрэн хариуцах нь арай илүү ноорон байгаад эцэгх нь оролцох нэг тийм одоо манай юунд ч юм болохоор ер нь бол Азийн юунд нөгөө эцэг эхчүүд нь хөрмийг нь хийж өгөх юутай байгаад идэв ш сонирхолтой байгаад идэв штэ. Тэгэхээр бас тийм болоод Монгол нэг хөрм айгуу тийм хүн олонтой тийм юу болт юм байна. Бас юу тийм юм байна л да. Одоо дээр үе чинь угаасаа тэгэл хитэн гэр байрал тэгэл хон мал гаргаал. Тэгэл ингээл ерөнхийдөө амир их юм хэрэглэхгүй штэ. Биш хэрэглэхгүй ч юм хэрэглэж байгаа гэхдээ тэд нар ингээд тийм одоогийнх шиг хэмжээнд биш гэх юм уу. Одоо бол тэгэл арх мархинаас ахуулаад ундаа тэгэл жижиг сажиг юмнууд нийлсээр галбар амир зардалтай болдог. Тэгээд дээр үетэй харьцуулахад л хамаагүй гайгүй. Тэгэл тэр чинь 3 өдөр ингээл архитал суучдаг штэ. Тэгээд тэгж яхад нөгөө энэ барууны соёлд болохоор нөгөө амир үнтэй ингээд амир хийх гэдэг. Бүр ингээл одоо нөгөө чимэглэл одоо ингээл Монголд тэгэл гэр барил хөрөм хичгээр чинь ингээл наадахны тэр нөгөө одоо локейшн нь ямар ч асуудалгүй үн төлбөр төлөхгүй болчихж байгаа юм. Тэгээд тэгэнгүүт нөгөө талд ингээд
одоо энэ Америкт зөвхөн л локейшн дээрээ л бүр амар хэдэн 10,000 доллар зарцуулдаг тий. Тэгэл тиймэрхүү юмнууд ингээд бодолцоод үзэнгүүт энэ залуу ингээд хурмандаа амар их мөнгө зарж байгаа. Тэгээд тэр хоолныхын хүртэл асуудал ингээд орж ирж байгаа зү. Хоолыг чинь ингээд бэлдсэн захиалсан байсан уу гэдэг. Хоол нь хүртэл бараг дор хаяж мэдхгүй $100 байд юм шиг. Нилэмэд юм шиг. Тэгэл тэнгуү чинь үнэхээр тэгээд бараг хоол идэхгүй явах байсан юм бол анхнаас хэлсэн бол тэр хоолныхын зардлыг ч гэсэн таньж болохоор исэн. Тэр иймэрхүү байдлаар бас ингээд нөгөө юм амар юу байл л да. Санаа тавьсангүй. Яа. Тэгээ иймэрхүү хүмүүс надад амар хэцүү санагдаад тийм үү. Би угаасаа л ийм хүн. Тэгэхээр амар хэцүү тийм. Би угаасаа л ийм хүн. Тэгээд би яахын байгаагаар минь хүлээж авах гээд нэг иймэрхүү эрэгтэйчүүд амар их байдаг. Одоо нас жоохон настай доо. Ерөнхийдөө настай болох тусам хүмүүс тэгдэг шүү дээ. Жоохон тийм болт юм бол. Одоо хүмүүс нөгөө нэг плиз их шаардлагагүй тий. Тэгээд нөгөө эсрэглэлийн хүмүүс гэсэн одоо ийм засархаасаа өнгөрсөн. Энэ үнийг одоо яалтай хэлээ гэдэг. Тий, тэгэл хайчдаг тэгээ. Гэтээ үнэхээр ядаж хурмын ганц өдөр тий. Ядаж чичж болно шүү дээ. Тэгээд ээж нь бас ингээд айгу хэлмэгтчихэж байгаа байхгүй ингээд угаасаа явъя гээгүй вахт нь ганцаараа ингээд тэгэл юу вэ тэгээд барс ичмэр л байсан л хальтаа хүүд нь бол ингээд нөгөө талынхын эцэгчүүд байж л байгаа шүү дээ. Тэгэл ингээд нөгөө талынх нь гэр бүлийн хүмүүс хамаатан маань бас найзууд нь харж байгаа. Тэгж яхад ингээд аав ээж хоёр нь баг юугүй яваад хөр. Нөгөө офисын Андиг яах гэж байна шиг. Тэрийг үзсэн хүмүүс бол амар ойлгох байхаа. Ерөөсөө хүүхдээ хайхардгүй. Хүүхдийнхаа нөгөө нэг гаргасан амжилтыг ерөөсөө юм чинь боддгоо тий. Тийм л нэг. Дараагийн story MIT-аас холоос авсан. Гинтийн санагдсан учраас сюрприз хурмаа орхисон нь миний буруу юу? Өнгөрсөн 7 хоногт би 30 настай эмэгтэй удаан хугацааны найз залуу болох Маркийн урилгаар нэгэн тансаг үдшилтэд очсон юм аа. Марк 32-тай. Бид 5 жил үерхэж байгаа бөгөөд өмнө нь гэрэлтийн талаар ярилцаж байсан ч ойрын үед хурим хийхээр төлөвлөөгүй байлаа. Энэ ивентэд очихоор догтлон би хамгийн сайхан хувцас өмсөж товлсон газартаа ирлээ. Танхимд ортол манай гэр бүл найз нөхөө танил тал бүгд цугулчихсан намайг тэсэн ядан хүлээж байхыг хараад би үнэхээр цочирдсон. Марк надад мэдгэлгүйгээр бидэнд зориулж сюрприз хурим зохион байгуулсан байжээ. Бүгд алга ташиж эхлэхэд би тэнд гайхаж сандарсан байдалтай зогсов. Надад их олон зүйл мэдрэгцэн. Би Марк тайртай өөрсдийн ирээдүгөө мөрөөдөж байсан хэдий ч урьдчилан ярилцахгүй зөвшөөрлгүйгээр хурим хийнэ гэдэг нь итгэл алдуулах хэрэг мэт санагдсан. Тиймээс би Маркийг нэг тийш нь татаж сюрприз хурмын талаарх санаа зовнилоо илэрхийлэхийг хичээсэн. Би хурмын төлөвлөлтөд оролцож шийдвэр гаргах үйл явцад хамт байх, мөн амьдралынхаа энэ чухал мөчөд сэтгэл санааны хувьд бэлдэх боломжтой байхыг хүссэнээ тайлбарсан. Гэвч Марк миний санааг үл тоомсорлож, үүнийг романтик үйлдэл гэж бодсон, бас намайг баярлана гэж бодсноо хэлсэн. Тэр мөчөд би хэцүү сонголтод тулгарсан. Сэтгэл санаа тогтворгүй байсан ч инээмсэглээд сюрприз хурмыг үргэлжлүүлэх үү, эсвэл өөрийн байр сууриа хамгаалж санаа бодлоо илэрхийлэх үү. Эцэст нь би сюрприз хурмаа хийхгүй байхаа шийдсэн нь манай зочдыг ихээр гонцойлгож гайхшруулсан юм. Одоо би Марк гэр бүлийнхэн тэр байтугай найз нөхдөдөө таарамжгүй харилцаатай байна. Тэд намайг сүржигнэж хурмыг сүйтгэсэн гэж бодож байна. Гэсэн хэдий ч гэрлэлт нь нээлттэй харилцаа, хамтын шийдвэр, дундын хүсэл эрмэлзлээр суурилсан байх ёстой гэдэгт би итгэлтэй байна. Бүх хүмүүс чи үргэлж Марктай гэрлэх тухай ярьдаг байсан штэ гэдэг шалтгаан хэлж байна. Дахин хэлэхэд асуудал нь түүнтэй гэрлэхтэй биш, харин өөрийнхөө хурминд ямар ч дуу хоолой, санал бодлоо илэрхийлж чадаагүй байгаа юм аа. Би хурмын төлөвлөлт хийх нь хичнээн хэцүү болох талаар ярьдаг байсан тул Марк намайг энэ явдлыг баяртайгаар хүлээж авна гэж бодсон гэсэн. Тийм ээ, хурим төлөвлөх нь хэцүү. Гэсэн хэдий ч би өөрөө хурмаа төлөвлөхийг хүсэж байна. Энэ явдлын дараа бүх хүмүүс Марк бид хоёрыг салж байгаа юм уу гэж асуухад би үгүй гэж хариулсан. Би тэднийг болон Маркийн дотрыг ойлгож байгаа. Би түүнтэй гэрлэхийг хүсэж байгаа хэвээрээ гэдгээ хэлэхээр ихэнх хүмүүс намайг улам муугар харж байгаа. Учир нь тэд намайг зүгээр хурмыг хог дээр хайсан гэж бодож байгаа. Тэгэхээр романтик байх гэж зохиосон сюрприз хурминда оролцохоос татгалзсан нь миний буруу юу? Ямар тэнийг залуу вэ? Энэ нэмэлтээр бас юм энтрийн уншиж. Би Reddit-ийн үгийн хязгаарын улмаас үнийг бичээгүй юм. Би гинтийн бэлэгт дуртай гэдгийг хүн бүр мэддэг.
Марк үүнийг мэдэх учраас намайг түүнтэй гэрлэхийг хүсдэг, мөн хурмын төлөвлөлт хэцүү гэж ярьдаг байсныг мэддэг болохоор сюрприз хурим хийх нь гайхалтай төгс зүйл гэж бодсон. Сюрприз гэрлэх санал бол уйтгартай. Учир нь гэрлэх санал угаасаа л гинтийн байдаг. Гэхдээ хурим бол өөр гэж бодсон гин. Тэр энэ хурмыг гинтийн бэлэг болгохын тулд хийсэн. Гэхдээ хэдэн хоногийн дараанаас хууль ёсны болгохын тулд шүүхийн танхимд хурим хийж болно гэж тайлбарсан. Энэ нь намайг гайхшруулах цорын ганц арга байсан гэж хэлсэн. Би гинтийн зүйл дуртайч хууль ёсны гэрлэлт хэсгээс үл хамааран хурминдаа өөрийн дуу хоолойгоо оруулахыг хүссэн. Төгс өдрийг сонгох, сүйд бүсгийн гэрчүүд сонгох, бэлуугаа сонгохыг хүссэн. Энэ бодлоос болж бүгд намайг буруутан гэж бодож байна. Учир нь би үдшилгийг үргэлжлүүлээд дараа нь дахин хууль ёсны хурим хийж болох боломжтой байсан. Гэхдээ би дайралтад өртсөн мэт хамгарсан тул тэндээс явсан. Энэ нэмэгтэй хувьд бол ер нь нөгөө нэг хуримтай холбоотой одоо нэг бүх хүмүүсийн туулдаг тэр experience-ийг нь бүгдийг хулгайлцсан юм шиг хулгаад алдсан юм шиг юугаа бэлдэх хурмын зочдоо одоо өөрөө ингээд бодоод суух найзуудтайгаа одоо юу гэдэг чинь нөө сүйд бүсгийн bachelorette party энэ төр хийдэг ч юм уу аль эсвэл тоортоо сонгох палажа сонгох ямар дуучин хурмын дээр дуулах DJ юу лайв банд уу ямар хөгжим сонсох ямар бүжиг нөхөртөөгөө бэлдэх хурмынхаа танхим заалыг ямар өнгөөр голчих уу ямар цэцэг байх уу тийм тэгээд ер нь бол бүх юмыг нь бол энэ эмхтэйгээс бол яг булгаалцсан юм шиг яг хөө сюрприз сүү тавилт байж болно гэхдээ сюрприз хурим гэж амьдралдаа сонсож байгаагүй хурмын сюрприз л сонссон юм амар тэнийг сонсогдож байна. Энэ залуу үнэхээр аимшигтай тэнийг юм хийсэн. Тэгээд waste of money мөнгө. Бүр амар их мөнгө зарсан лагааштай хурим болж байгаа. Гэр бүлийнхэн найзуудаас нь ганц ч хүн чи амар тэнийг юм хийж байна гэж ингэж өрөөсөө харин хинж тэгээгүй аимшигтай тэнийг бүгдээрээ амар сонирм. Гэр бүлээрээ. Хоёрын гэр бүл найзууд бүгдээрээ амар сонирм. Энэ эмэгтэй өөрөө нөгөө нэг юм сюрпризэн дуртай. Гинтийн юм дуртай гэдэг жаага байхгүй юу. Тэгээд ингээд магадгүй бүр ингээд энийг бүр амар тултал нь хийдэг хүн байж магадгүй. Одоо юу гэдэг чи тэгээ ямар ч баяр болсон ямар ч юм болсон ингээл дандаа юм сюрпризтэй байждаг ингээл бэлэг өгсөн ч бараг араас нь сюрпризтэй ингээд дахиад хоёр дахь бэлэг гарч ирдэг юм ингээд тиймэрхүү юм ингээд гинтийн юм амар дуртай болохоор нь амар ингээд амар романтик байна л гэж бодсон юм шиг байна тэр залуу ингээл энэ л хамгийн байж болох ингээд дээд төвшний сюрприз гэж бодсон чинь тэрний юус таалагдаагүй л. Тэгээ угаасаа яаж бодсон анхнаас зөвшөөрлийг аваагүй байхгүй гэрлий гээд ингээд ярих нь яг хоёулаа ер нь явандаа гэрлэн би тайртай хоёулаа ер нь явандаа гэрлэн гэж ярьсан болохоос биш яг ингээд бүгж өгөөд сүү тавиад ингээд гэрлэх санал аваагүй байсан байхгүй зүгээр ингээд зүгээр л ярьсан тэгэл төлөвлөж чихлээг байсан бэр хуугаагүй байсан тэгээ угаасаа ингээд монголоор бол нэг богтолцсон юм шиг юм болчихж байгаа байхгүй тэгэл ингээд энэ хэрвээ энэ эмэгтэй ингээд үнэхээр гэрлэе гэж бүр ингээд дотроо ингээд бодсон маа штэ ядаж өвбигийн тохиолдлууд энэ залуудаа хайртайгаад ингээд гэрлэнгээ бодсон байсан аахгүй. Тэгээ тийм биш байсан бол бүр амар байгаа штэ. Ерөөсөө ингээд зүгээр л нэг үерхчихсэн залуу байсан чинь нөгөөт нь гівэнд ингээд нэг үдшилэг дурахаар гоё юмд явж ингээд авчцсан ч зүгээр өөрийнх нь хөрмөн ээж тэгээс. Яа бүр хардарсан зүг юм байна. Чи одоо надтай гэрлэнэ. Хоёлаа одоо гэрлээ. Гэтэ ингээд топ комент нэг жаахгүй юу? Энэ хүнээсээ шууд сал. Тий. Тэгэл топ комент гэж одоо ингээд тэндээс бүх комент нь ер нь сал. Тий, шууд сал. Announcement одоо нөгөө гэрлэл цуцлуулах 30 хоног маногийн тийм байдаг. Чи дүнгэж одоо ингээд тиймэрхүү юм одоо хийлгэж болно. Гэтэ энэ нөгөө нэг юу юм шиг байгаамаа. Тэр дээр нь бас хэлсэн мэт ш нөгөө хууль ёсны биш юм шиг байна. Зүгээр л одоо тэнд нөгөө нэг юу байхгүй гэсэн үг байхгүй юу? Гадаад барууны хөрмөн дээр нөгөө нэг номлогч энэ төр байгаа л ингээл уншаал юм уншаад идэв штэ. Тим юм ерөөсө байхгүй юм шиг байна. Тим зүгээр одоо Монголын нөгөө нэг хөрмийн дараа нөгөө нэг ресторан цугладаг шиг юм болж байгаа. Хүмүүсийг гэрлүүлэх нөгөө нэг ирэх одоо тусгаалж авдаг. Тэгээ тэр эрэхтэй хүн нь ингээд тэр хүмүүсийг гэрлүүлэх хэрэгтэй байдаг тийм шүү дээ. Тэрийг тийм юм болоогүй. Тэгэхээр ингээд ерөнхийдөө бол энэ зүгээр л ийм парти шиг юм болж исэн юм байгаа.
Тэгээд нөгөө хүмүүс буруутгаад байгаа юм шиг байна. Одоо ингээд ийм их мөнгө зараад ийм пари болоод тий зүгээр пари ичиж болоогүй мөн л гэдэг аахгүй. Зүгээр ингээд тэгээд бодонгууд нь бас нэрнгээсээ бас те яар тэний юм бэ гээл ингээл заасаа одоо өнгөрсөн гээл баг парти иччихдэг байж үгээд тийм бас бодол орж ирээд байгаа байхгүй. Тэгтээ комент хийж not the asshole би чамайг биширч байна уу би үгүй гэж хэлсэнд бас зүгээр тэдний үгээр яваагүй чинь. Чи зөв зүйл хийсэн үгүйгээд хэлчихвэл бусдын өмнө буруутай эсвэл ичгэртэр мэдрэмж төрхөөр тийм нөхцөл байдалд бусдыг оруулах нь огт романтик зүйл биш ээ. Энэ бол сэтгэл санаагч нь манипуляц хийж байгаа хэрэг. Хэрв тэр уучлалт гуйж хамтдаа хурим төлөвлөхийг хүсвэл чи үнэхээр сайн залуутай хамт байна. Хэрв тэр үүнээс болж хачин аашилж эсвэл уурлвал чи нэг сумнаас дайжиж мултарлаа л гэсэн үг. Юу ч болж байсан бүх зүйл байх ёстойгоор бол болно гэх. Тэгээ нөгөө яг энийг сонссон чинь би бас яг OP-г амар нэрээ биширсэн. Бараг ингээд тэнцээ одоо бараг нэг 50 дор хаяж 50. За 100 хүн. За бараг дор хаяж 100 хүн цугласан байгаа шүү дээ. Тэгээд тийж хаа тэр хүмүүсийг ингээ хараад та нар бүгдөө юм эргүү юм хийж байна. Би энд ч оролцмооргүй байна гэ гараа явж гэхээр амар мундаг байна. Үгүй гэ гараа явж гэдэг. Тий. Би байсан бол бараг за одоо өнгөрсөн fuck гээл тэгээ муухай царайлал ингээ зогсож явах байсан юм санагдсан надад. Би эзэж тэг. Ядаргаад зүгээр юм яриулчих. Би романтик биш үү? Би романтик би тийм сюрприз дургу. Тэгээ надад тэгээ тэр нь мөр нэр үнхээр мундаг юм аа гэж бодчихоо. Ингээд өөрийнхөө хүсэж байгаа юм амар мэдж байгаа. 80 нороотой хүн. Хатан нороо. Тэгээд үнхээр тийм байсан. Апдейт. За. Надад хариулт зөвлөгөө өгсөн бүх хүмүүст маш их баярлалаа. Гэхдээ Марк бол тэнийг зүйл хийсэн ч гэсэн үнэхээр сайн хүн гэдгийг дахин хэлмээр байна. Намайг мэддэг хүнд бол сюрприз хурим надад таалагдах зүйл мэт санагданаа. Харамсалтай нь надад таалагдаагүй. Марктай ярилцсны эцэст бид хоёулаа буруу зүйл хийгээгүй гэсэнд үнэлтэд хүсэе. Бид хоёрын үзэл бодол хоёулаа зөв бөгөөд энэ нөхцөл байдал нь нэлээд хачин байсан. Харамсалтай нь Марк энэ хурмыг төлөвлөхөд маш их мөнгө зарцуулсан. Гэр бүлийн гишүүд ч муу адил. Хэдэн жилийн дараанаас гэдэггүй юм бол дахин хурим төлөвлөх хангалттай мөнгө байхгүй. Шулуухан хэлэхэд энэ сонголт намайг үнэхээр шаналгаж байна. Би удахгүй гэрлэж гэр бүлийн амьдралаа эхлүүлэхийг хүсэж байна. Хурим тансаг байх албагүй гэдгийг би мэднэ. Бид үргэлж жижиг үдшилэг хийж хангалттай мөнгөтэй болох үедээ дахин нэг хийж болно. Гэхдээ би тийм зүйл хүсэж байгаагаа эсгээ мэдэхгүй байна. Үнэндээ би хувиа хичээсэн мэт санагдаж сюрприз хурмыг ашиглаагүйдээ харамсаж байна. Би маш их мөнгө дэмий үрсэн мэт санагдаж байна. Би өмнө нь сонголтынхоо ард бат зогсож байсан ч одоо зөв сонголт хийсэн эсгээ мэдэхгүй байна. Энэ бүх дарамт намайг туйлдуулж байна. Ямар ч тач би Марктай үлдэн удахгүй гэрлэж ойрын ирээдүйд өмрөөдлийнхөө хурмыг хийн гэж найдаж байна. Сюрприз хурим гэж дахин хэлэх болгонд улам тэнийг сонсогдов. Харин тийм. Сюрприз хурим. Данстас эдхэн тэнийг сонсож байна. Сюрприз хурим. Амар муухай. Хурмын сюрприз ч гэсэн баг ингээд төрүүлж бараг госуудад хэлсэн байх хэрэгтэй байдаг баха. Хурмын сюрприз гэдэг чинь. Одоо яг тэ нөө цочод мочод нь сюрприз бэлдсэн. Тэгээд ингээд сюрприз байгаа шүү. Тийм юм. Тэгвэл нөгөө нэг одоо нөгөө нэг хурмын програм цаг магтай гэдэм билээ штэ. Тэгээд тэгэнгүүт ингээд тэр нөгөө цагийг ингээд тусдаа цаг гаргаж өгөхгүй бол өөр үйл ажиллагаанууд байгаа. Монголд л хурим гэдэм билээ. Туршлагаас ирэхэд. Яа, яг энэ хүний ярьж байгаа шиг ингээд хорим төлөвлөх үнэхээр стрессфул амар хэцүү байдаг. Үнэхээр хитэн сар үргэлжилдэг, хитэн сар ингээд ийм ментал ийм ядаргаанд ороод тийм ингээд хасралтгүй бодоол мөнгө гээл амар сонь юм хасралтгүй болно. Би бүжигээл хормын дугаарууд нөгөө урлагийн дугаарууд урлагийнхаа юу номеруудыг сонгох мэдгүй бүр амар их юм байт юм байлээ. Тэгэл гэхдээ тэр нь өөрөө ингээд дараа нь ингээд ийм дурсамж үлдээдэг. Хоёулаа тийм тэгсэн чинь яалаа гэдэг. Тэгээд ярих юмтай үлддэг. Тэгэнгүүт энэ эмхтэй үед ингээд ярих юм юу ч байхгүй. Хормын хандлаар нь ингээд би ингээд хормын дээр яваадсан чинь ингэсэн байсан. Тэгээд ингээд хормайсан. Тийм л юм болох гэсэн байхгүй. Тэгээс ингээд би ийм дуртай палажа өмсөөд би ингээд KK энд хийлгээд ийм амцонгоод ерөөсөө ямар ч юм ингээд ийм хихийг хичнээн хэцүү ч гэсэн хихийг хүсэж исэн зүйл нь заагаад байхгүй. Тэгээд ерөөсөө тэрийг хийх юм шуламжгүй. Бүр ингээд хулгаад алцсан л. Тийм. Тэгээд нөгөө нэг энэ дэр бас ингээд гэдэг амар хормын дуртай хүү юм уу гэж бодогцсон бас. Харин бүр ингээд амар шаналаад ингээд. Харин нөгөө нэг
ингэцэмээс ахгүй юу. Хурмаа ингээд дараа нь хууль ёсны ингээд хийн гэсэн штэ. Тэгэнгүүтээ ингээд магадгүй одоо дахиад нэг жижигхэн хурим хийгээд өөрөө ингээд оролцоо те. Өөрөө хамаг юм шийдээд ингээд жижигхэн хурим хийгээд тэгээд дараа нь мөнгөтэй болохоор дахиад нэгийг хийж болно гэдэг. Тэгээ бичсэн би тэгээд ёо баг хэдээр дөрвийг хийгээд байгаа. Гурвыг хийгээд байгаа. Тэгээд ингээд баг тэрийг сонсоод ингээд жоохон чил гэж бодгцсан. Магадгүй ялч үнэхээр л яг юм баяр ёслол, сюрприз, пари, тиймэрхүү юм амар дуртай. Харин тийм амар тийм тэгээд болохоор нөгөө гэрийнхэн найзууд бүгдээрээ яг ингээд амар таалагдана гэж бодсон. Харин тийм. Үнэхээр нэг бодлын ингээд энэ эмхтэйг эднэр бүгдөө сайн мэддэг юм шиг үгүй бол өсөө мэддэггүй юм шиг харин тийм. Тэгэхээр ингээд тэр барууны соёлд магадгүй ингээд ийм хурмыг ингээд арай өөрөөр үздэг юм шиг амар санагдсан. Ер нь ингээд амар талаг ийм том парти байх хэвээр амар их мөнгө зараал ингээд амар ганган хийх хэвээр тий. Тэгэл тэр соёл нь одоо ерөнхийдөө ингээд бас ингээд ороод ирсэн. Аз руу ч гэсэн амар ороод ирсэн. Монголд ч гэсэн амар тийм болсон юм санагдсан. Түүнээс шиг Монголд бол хуримчин тэгэл гэртэл хийчдэг гэсэн шүү дээ. Одоо ч гэсэн ер нь гэртэл хийдэг шүү дээ зарим айлууд. Тийм 3 хоног найрлал. Тийм. Боломжтой хүмүүс нь тэгэл амар их мөнгө ягаал ер нь хийдэг л дээ. Тийм тэгээд ерөнхийдөө амар их юм том мөнгөний шийдвэрийг энэ залуу ингээд ганцаараа хийсэн байхгүй. Тэгээ хичнээн ингээд энэ залуу өөрийнхөө мөнгийг хэрэглэсэн юм шиг байна. Миний ярьсан бол дундын одоо юм хадгаламж бол биш юм шиг байгаа. Тэгээд өөрийнхөө мөнгөөр ингээд ерөнхийдөө ингээд юм хурим хийчих байгаа байхгүй. Тэгээд тэнгүүтээ одоо ингээд чиний хүссэн хурмыг хий гэхээр надаа ингээд чамд өгөх мөнгө байхгүй л гэсэн утгатай юм ер нь бол хийлээд байгаа юм шиг байна. Тэгээд ингээд энэ нэмэгтэй ингээд өөрийнхөө мөнгөөр дангаараа ингээд амар том хурим хийх боломжгүй тий. Тэгээд тэгэнгүүт ингээд та хоёрын ингээ хуримчин ингээ нэг хүний юм биш ингээ хоёулангийнх нь юм штэ. Тэгээд ингээ мэдээч хоёр талаасаа мөнгөө ингээ оролцуулаад хийх нь зөв. Тэгээд тэгэнгүүт энэ залуу ингээ зүгээр ганцаараа ингээ бодоол ингээ хийцэн. Тэгэхээр ингээ ялцчгүй ингээ комментэн дээр бол хүмүүс ингээ одоо ингэж байгаа бол дараа нь баг нууцаар гинт байшаа авчлаа гэдээ ороод ирэн те. Бараг ингээл машин авчлаа машин таслаа гэдээ ороод ирэн. Өөр хүнээс хүүхдтэй би хүүхдтэй болсон гэдэг хүмүүс ингээ амар ингээ тэгээ бичсэн л лээ. Угаасаа тэгээд ялтчгүй яг өөрийнхөө мөнгийг хэрглэж байгаа ч гэсэн хоёулангийнх нь амьдралд нөлөөлөх шийдвэрүүд дээр бол хамтран амьдарч байгаа хүний чинь амьдралд нөлөөлөх шийдвэрүүд дээр бол ялтчгүй ярилцчихэж тэр мөнгийг одоо яаж зарцуулахаа бодсон зүгээр л дээ. Тийм тэгэл энэ апдейтыг харин сонсоод амар жоохон таагүй амар өөрийгөө буруутгаал ингээл уг нь ингээд нөгөө нэг амар лаг шийдвэр гаргаад амар ингээл өөрийнхөө үзэл бодол дээр амар боцсогсож ирсэн нөө ингээд нэг хит хоногийн дараанаас нөгөөдхийнхөө яриаг ингээд гоншихын сонссоор агаад ингээд за чиний буруу ч байсан юм уу да тийм их шалбалаа юм болж гээд баг тэгээд ингээд бич хоёр хоёулаа буруугүй гэдэг дүгнэлтэнд төрсөн гэдэг тэнгууд нь би бүр яа үгүй наад хэрэггүй юм чинь ингээд энэ нөхцөл байдал үүсгэхэд ямар ч байдлаар ингээд OP оролцоогүй. Ерөөсөө юунд ч оролцоогүй. Зүгээр ингээд байжсэн чинь энэ нөхцөл байдал OP дээр хүрээд ирсэн аахгүй. Тэгэхээр тэгж яхад хүмүүс ингээд чиний буруу гэдэг аахгүй. Буруутгаа. Тийм. Тэгэхээр ингээд бүр ерөөсөө doesn't make sense. Тэгээд ингээд тэр залуу ингээд өөрөө ингээд хамаг юм хийчихээд тэгэнгүүтээ нөгөө хүнд нь таалагдахгүй болгоот ингээд гомдлоо. Тэнийг хүнд ингээд одоо чинь нэг баяраар бэлэг өгсөн шүү дээ. Тэгэнгүүт нөгөө бэлгийн харчаа нөгөө нь ингээд за баярлаа. Гэтэ ингээд энэ нэг тийм амар баярлахгүй бол баг нөгөө бэлэг өгсөн нь чи баярлсангүй би бэлгээ буцааж авъя гэж байгаа юм шиг юм болоод байгаа хгүй ер нь. Тий. Тэгэл тэгэхээр ер нь бол хорим сюрприз гэдэг хоёр юм жоохон хоорондоо хол байсан надад зүгээр сан. Одоо нөгөө нэг амар нэг хинжлээ нэг жүжигчний хоримны бичлэгийг явуулсан шүү дээ. Нөгөө нөхөртөө хоримныхаа үтчлэгэн дээр сюрприз өрөөд ингээд баргийн юунууд тийм баргийн стриперүүдтэй хамт бүжиглээд ингээд зочдын өмнө ингээд лап данс гэдэр хийжээгээд би тиймэрхүү сюрпризнүүд дэми шүү. Амар настай хүмүүс байгаа шүү. Тийм одоо тэгэл өвөө эмээгээс ахуулаад тэр ингээд өвөө эмээгийн ах ихч дүүнэр гээд баахан хамаатны хүмүүс жагцсан ингээд нүцгэн давсчихсан. Юу яавал одоо дуулч муулал окей. Тийм тэрийг ер нь зүгээр ингээд найзууд дундаа ингээд private хийж байгаа гэсэн ингээд after party мари гэр ч юм уу хийж үзсэн. Тэгэхгүй яг main reception дээр
Тэгээ надад ер нь амар таг гэсэн нэг тэр бичлэгийг үзээд миний 2 3 нас бол хорогцсон байна. Тэгээд бараг ингээд нөгөө нэг ингээд лап данс авч байгаа тэр залууд нь амар юмсэн болов гэж санагдаад ингээд ер нь стрич ята яаж ямар реакшн гаргах вэ? Тэгээд бөөнөр ингээд шууд ингээд босч хэвээр хайши. Тэгээ харин юу хүлээж ирсэн нь ойлгож байгаа. Яг юу хүлээж тийм бүжгэлсэн амар ойлгож байгаа. Тэгээ ингээд найз залуугаа тэр олчихгаа өмнө ингээд босох гээд ингээд тэгээ босхгүй ингээд нөгөө эмхтэн ингээд offended үлдэхтэй мө тэгээ би чамд ийм гоё ингээд секси хувц хувцууд ийм секси бүжгэлж авчихсан чи намайг ингээд мэдгүй performance issue. Амар ойлгомжгүй байхгүй. Тэгээ тустаа өрөөндөө гэртээ хийлдээ. Миний дараагийн story Today I fucked up гэж байгаа. Би тэрнээс илүү цаашаа ямар гэн Today I fucked up дээрээс олцсон. Энэ явдал өчигдөр болсон бөгөөд би яаралтай хэн нэгэнтэй хуваалцах хэрэгтэй санагдлаа. Магадгүй та нарт таалагдах болов. Би амьдралынхаа хайрттайгаа 2013 онд их сургуулийн найзуудтайгаа board game тоглож байхдаа танилцсан. Бид Risk тоглоом тоглож байхдаа эхэндээ маш сайн баг болж байсан ч хамгийн муухай цаг мөчид тэр намайг хуурж урвсан. Дараа нь Werewolves тоглоомд тэр намайг дараалан 3 удаа алсныхан дараа би түүнийг яг миний хайж байсан хүн гэж мэдсэн. Их сургуулаа төгссөний дараа бид хамтдаа амьдарч өнгөрсөн жил гэрлэхээр шийдсэн. Энд нэг зүйлийг хэлэхэд би манай улсын хойд хэсгээс харин тэр өмнөд хэсгээс гаралтай. Мөн манай гэр бүлүүд хид хідэн мууж улсуудад тархан амьдардаг тул хамаатан садантайгаа уулзах боломж ховор байдаг. Бидний эцэг эхчүүд хормоос өмнө ердөө 2 удаа л уулзсан. Хором өнгөрсөн баасан гарагт тусан засгийн газрын бүртгэлийн албанд албан ёсны ёслол хийж дараа нь хүлээн авалт оройн зог үдшилэг болсон. Бид эмээ нарыг хоёулаа 80-аад насны бэлэвсэн сайхан хөгшин эмэгтэйчүүд байдаг. Нэг ширээн суулгасан бөгөөд тэд хоорондоо маш сайн нийлж шүнжин ярилцаж инээлцээ. Гэвч нэгэн үед тэд илүү нухацтай болж бидэн рүү санаа зовсон харц илгээж эхлэхэд нь бид хормон дээрээ хэтэрхий завгүй байсан тул тийм ч их анхаараагүй. Үдшилэг үргэлжилж бид үнэхээр бут авсан. Маргааш нь үлдсэн зочдыг өглөөний цайнд өрсөн бөгөөд бүхэлдээ ер нь бол хурам гайхалтай болсон. Гэтэл бидний ээжүүд бид хоёрыг тусдан суулгаж миний амьдралын хамгийн эвгүй яриаг эхлүүлсэн. Оройн зоогийн үеэр манай эмээ нар гинтийн нэг зүйлийг олж мэдсэн нь тэд үеэлүүд байсан. Бид өөрийнхөө холын үеэлтэйг ирсэн. Би өөрийнхөө холын үеэлтэйг ирсэн байжээ. Яагаад гэвэл манай эмээ нарын аавууд бидний илэнцэн өвөнөр ах дүүс байсан ч дэлхийн 2 дугаар дайны дараа бүтлгүй бизнес болон улс төрийн үзэл бодлоос болж хоорондоо холбоогоо тасалжээ. Хоёуланд нь өөр хамаатан садан цөөхөн байсан бөгөөд хид хідэн нүүдэл болон дайны дараах им их замбраагүй байдлаас болж холбоо нь үндсэндээ тасарсан. Хоёулаа гэрлэж гэр бүлүүд үүсгэсэн ч улс орны өөр өнцөгт байгаа хамаатан садныхаа талаар огт мэдээгүй. Өнгөрсөн баасан гараг хүртэл. Тэд нэг хотод өссөн, мөн нөгөө эмэгтэй нь урд нь хайртай байсан ч олон жилийн турш холбоо тасарсан үеэлийнх нь нэрийг зөвөр хэлж байхыг сонсоод энэ үннийг ойлгосон юм байна. Миний тооцоосноор бит хоёр 12.5% цус нэгтэй. Харамсалтай нь бид royalty хааны гэр бүлийнхэн дааж биш юм байна. Now this is a man who knows how to marry his cousin. Тэгсэн нэг энэ зүгээр яг миний worst nightmare. Хоёлаа яг нөгөө анх танилцж эхэлж байхдаа ингээл танах яг аль бүгэлээгээд яг аль аймаг заа өөр аймагуд юм байна гэдэг айгүй их тиймэрхүү. Гэхдээ нэрэнгээс асуусан зөв. Тийм Монголд айгүй юу. Тэгээ дээрэс нь энэ хүн ам багтай. Тэгээ энэ дээр яг нөгөө нэг ургийн баяр маяр гэдэг юм чи энэ дээр ингээд амар хэрэг болж байгаа байхгүй. Би Монголд энээс айгүй цус ойртолт угаасаа Монголд амар байдаг болов гэж би одоо айгүй айгаад идэг. Тэгээд би энийг уншаад бүр яг ингээд тэгэл та хоёулаа board game дээр тийм муухай ийм өрсөлдөөдөө би энтэйгээ ингэж юу яаж тоглоод байсан чи удмынх байсан байна. Наача илэнцэн өвөнөр хийсэн юм байна. Тэгээ илэнцэн өвөнөр нь хоорондоо таардгүй хүмүүс байсан гэж штэ. Нэрээ яаж ч болохгүй юм те ингээд яаж ч болохгүй штэ одоо энэ чинь саляа салж болохгүй тэгээд
Хоёр имэн ингээд тэр хоёр имэгийн яриаг би ингээд амар сонсоор байгаа байхгүй. Өө манай аавч одоо тэр аймгийн тэр сумын ингээд юм байсан. Өө манай Өө танаа юу чи хин гэдэг нэртэй үл. Fuck. Нөгөө нэг заяаны хосууд адилхан байдаг гэдэг чинь энэ дээр ингээд улам царай мараа ингээд айгүй юу болж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг доотлолт нэг комент хүн бичсэн байсан. Буруу тооцоосон байна. Нэгдүгээр үеэлүүд одоо first cousins гэдэг нь болохоор DNH-ийн хувьд 12.5 байдаг. Таны эхнэр бол таны 3 дугаар үеэл одоо third cousin. Тиймээс та хоёр DNH-ийн 1%-аас баг одоо 1%-аас баг ер нь бол юу яаж байна DNH хуваалцж байгаа. Би таны оронд байсан бол энэ талд ерөөсөө санаа зовхгүй. Ер нь бол комментнууд нь бүгдээрээ ингээд амар сонин угаасаа third cousin юм бол 3 дахь үеэл бол ямар абатай гэдэг. Барууны соёлд ч угаасаа нөгөө нэг үеэлүүдтэйгээ суудаг байсан шүү дээ. Угаасаа суудаг байсан шүү дээ. Угаасаа. Тэгээд ер нь нөгөө дотроо л ингээд цас шиг зэвэрхэн цастай яа. Тийм угаасаа нөгөө ялангуяа ерөнхийдөө нөгөө нэг 3 дахь одоо third cousin-тагаа суух нь амар ер нь хэвийн кастом байсан гэх юм уу баг. Ер нь байх ёстой юм байсан. Тэр нь гайг баг. First cousin бол тэгээд first cousin бол тэгээд уусаа тэгдэг үстэй нөгөө нэг цусаарч чоорч нь хүүхэд нь биш хүүхэд нь нөлөөлдөг гэдэг шүү дээ. Тэгээд гэхдээ одоо нэг бас баг байсан ч гэсэн би ингээд олж мэдсэн бол би бол бас амар би одоо ингээд эхнэрээ ингэж яаж харахаа ингээд ерөөсөө ингээд жоохон хальт ингээд амар сонирн болох байхаа ингээд жоохон юус мэднэ. Чи нэрээ хараад байсан чи ямар ажил. Яахан. Гэтэ бараг ингээд нөгөө гэр бүлийн ингээд буцаагаад United нийлүүлээд байгаа юм шүү. Хоёр амар муухай. Отмыг нь буцааж сэргээгээд байна. Окей, тэгсэн ч гэсэн амар муухай надад. Би нэрэгтэй манай Гэго. Тэр яг ингээд хинийхэнд хинд яг тохиолдсон ерөөсөө мэдэхгүй за бүр амар холын хамаатнууд дунд аль дээр үеийн төв юм шиг ярьж байхын нэг удаа сонсч байсан. Ямар хүн би ерөөсөө амьдралтаа харж үзээгүй хүн заяа. Тэгээд тэгсэн чинь ямар тааж ингээд хинийх нь хөөхт ч нөө нэг нь ингээл нэг охинтой болцоож молцоол тэгэл нөгөөтгөө ингээл ерөн цоож харуулаад тэгэл өвөө дээрээ ингээд нөгөө өвөө нь жоохон хол хөдөөмтэй юм өмдөггүй аваад ирж байгаа байхгүй юу ингээд танилцуулах гад. Тэгээд тэгсэн чинь юу хамаатан байж тараад. Тэгээд яана гэж бүгдөө краш аваад тэгээ байжсэн чинь одоо ихтэй ингээд би биндээ хайртай суухаар суух гэж байгаа юм чи одоо яа гэх вэ? Яг үннийг хэлэхэд чамайг өргөж авсан ингээд. Нөгөө ахыг нь өргөж авсан байсан гэд. Тэгээд биш нөгөө ахыг нь гэсэн ахих нь аав авч юм уу өргөмөл тэгэхээр ер нь цус ойртож байгаа юм биш байсан. Тийм яг нөгөө нэг хууль ясны нөгөө нэг the family оргийн тавчимчгийн дээр нь бол ингээд те нэг гэр бүл болоод байгаа мөртлөө юу яг цусан бол юу хамаатан биш байсан гэдэг. Өргөгцсөн гэдгийг олж мэдэх хамгийн best moment бол харин тийм тасвар гэдэг. Яа өөр нөхцөл байдалтай бол ингээд crash out штэ баг ингээд яа чүр мөдөс юм thank god. Тэгээд ер нь бол сайн бүгдээрээ хүмүүстэй танилцахдаа сайн ер нь асуулт сургалж байгаарэ тэгж яахгүй бол ийм хөдөө нөхцөл байдалд оролцол үнэхээр oh my god nightmare. Саяхтай манай ээжийн талд байхгүй юу? Манай аавын талд. Баахан цусарцсан. Гэвгүй. Цусартаг энэ зүгээр нөгөө нэг цаачаараа хот ургууд болж байгаа штэ ингээд хоёр айд нийлээд тэгсэн чинь тэр гэрэлсэн хоёрынх нь дүүнэр нь хоорондоо дахиад суудсан. Давхар хот ург болж байгаа. Давхар хот ург болж. Тиймэрүүд юм. Тийм юм ер нь бол. Одоо манай Кемертоны болт ипах хоёрч ятраад гэвтэй. Энд чинь бас гэхдээ ер нь 20-20-той үедтэй нэг тийм амар бас хүмүүс сайнаар хүлээж авдаггүй. Манай л тэр хамаатнууд нөгөө нэг тим юм боллоо. Битэр ингээд одоо
нөгөө дүүндэр нь хоорондоо ингэ нууцаар үерхэж агаад нууцаар үерхдэг нь баярагтаад тэгээд ах их хоёр нь бүр амар ууралсан гэдгийг сонсчихсан. Амар ингээд хоёр нэрээ яаж чадчихна гэдэг оройдчих үжижсэн гэ. Тэгээ тэнийг юм уу гээл тэгэл тийм юм болж исэн гэдэг тэгжсэн. Тэгэхээр ерөнхийдөө бас нэг амар нэг тийм үгүй нэг гоё санагдахгүй л бах та. Гоё юм бол биш юм шиг. Эвгүй л хальтаа. Тийм битгүй. Гэтэ яг ингээд яг ямар асуудал байгаа юм гэхээр байхгүй ч биш. Тийм цус артж байгаа юм яг байхгүй. Байхгүй. Гэтэ ингээд олон хайр татна болоод байдаг. Олон татна болоод байдаг. Гэтэ одоо за би мэдгүй юм ярих гэж шиг яах. Миний сүүлийн story True of My Chest-ээс авсан. Нөхөр маань хормон дээрээ олон жил хойноосоо гүйлгсэн охиноо харцаа. Би нөхөр Жимтэйгээ 2 жил хагасын турш үерхэд 7 хоногийн өмнө гэрэлсэн. Би 25 настай, нөхөр маань 24 настай. Жимд Миша гэдэг 22 настай найз байдаг бөгөөд түүнийг хормондоо өрсөн юм аа. Жим Миша хоёр ахлах сургуулаас хойш би биднээ мэддэг. Дотн найзууд байсан бөгөөд бусад найзууд мөн Жим өөрөө хэлэхдээ Миша Жимийг илт сонирхдаг байсан гэсэн. Би Мишатай анхуулцсны дараа Жим надад энэ тухай хэлж ахлах сургуульд байхдаа болон бит хоёр үерхээс өмнө нэг хэсэг хугацаанд Мишагийн түүнд татах сэтгэлийг ашиглаж худлаа найдвар төрүүлдэг байсан гэсэн. Тэр үед сэтгцийн эрүүл мэндийн асуудалтай байсан тул Мишагийн түүнд хандах анхаарал нь түүнд сайхан сэтгэл төрүүлдэг байсан гэж хэлсэн. Тэрээр үүндээ үнэхээр гимшиж байгаа мэт харагдсан. Мишаг сайн охин, сайн найз гэж боддог байсан бөгөөд мөн түүний гимсэн байдлыг хараад би түүнийг нь сөхөж яриаггүй. Тэгээ бас маргах шаардлагагүй гэж үзсэн. Үнэн дээр энэ нь онцгой үйл гэж бодсон ч дотроо дугуй өнгөрөөсөө. Дээрээс нь Миша бидний хил хязгаарыг юусоо давж байгаагүй. Надад үргэлж ийлдэг, найрсаг ханддаг сайн охин тул одоо би түүнийг бас найзаа гэж боддгоо. Миша өнгөрсөн жил хот руу нүүж амьдралаа маш сайн авч явж байгаа бөгөөд урт хугацааны үерхдэг найз залуутай болсон. Тиймээс хормын урилга илгээх үед би түүнд найз залуутайгаа хамт ирэхийг урьсан. Эхний таагүй зүйл нь Жим Мишаг найз залуутайгаа ирэх санаанд хачирхалтайгаар дургуутсаж байсан явдал юм аа. Гэхдээ тэрээр үүнийг өргөцсөн зочдын тооноос санаа зовж байна хэмээн тайлбарсан тул бид энэ тухай цааш яриаггүй. Хормын өдөр Миша маш сайхан даашинцтай. Гэхдээ тэр нэм хормон тохиромжгүй энэ төр биш. Тэгээд бас найз залуутайгаа ирсэн. Түүний найз залуу нь үнэхээр царайлаг залуу, Кит Харрингтон шиг царайлаг. Тиймэрхүү залуу байсан. Хин блэ Кит Харрингтон. Game of Thrones, Jon Snow. Yeah. Би яагаад үзээгүй ч бидэд. I thought you were Game of Thrones person. Тэгээд мөн Миша турч илүү зогсон үс засалтай болсон байсан бөгөөд би түүнийг маш сайхан харагдаж байна гэж бодсон. Бид мөн хормын үеэр түүний найз залуу нь маш амжилттай, хормонд ирсэн бусад хүмүүсээс бараг илүү орлого олдог гэдгийг мэдсэн. Хормын хүлээн авалтын турш би Жим, Миша болон түүний найз залуу руу байнга хүүтэн харцаар ширтэж байхыг анзаарсан. Миша бидэн дээр ирж баяр хүргээд бэлэг өгөхөд тэрээр түүнд үнэхээр хүүтэн богино хариултад өгсөн. Миша биднийг найз залуутайгаа танилцуулахад ч Жим түүнд бүдүүлэг хандсан. Жимийн ээж Мишаг таньдаг, мөн түүнд маш сайн ханддаг бөгөөд Мишаг сайхан залуу болсонд нь баяртай байгаагаа хэлж найз залууг нь айгүй сайхан гоё хүн залуу байна гэж магтахад Жим уурлан ашгүй тэр одоо намайг бүх насаараа гордиж араас минь гүйдэггүй болох нь гэж хэлсэн. Би үүнийг харгас хэрэггүй үг байсан гэж бодсон ч хормын өдрөө маргамааргүй байсан тул дууган өнгөрөөсөн. Гэхдээ тэр үнэхээр атаархсан мэт сонсогдсон. Энэ бүхэн надад маш таагүй сэтгэл үлдээсэн бөгөөд Миша үнэхээр сайхан залуутай болж түүндээ хайртай болсон тул Жимийг бүрэн марцсанд Жим атаархсан юм болов уу гэж бодсоор байна. Бас амжилттай дөө. Амар тэгээд айгу бүр ингээл мэдгүй энэ яг одоо өөрөө тэрийгээ бас ингээд тодорхой хэмжээнд нөгөө нэг энэ нөхөр нь self aware байгаа тань л та. Би юм сэтгэл санаа айгу хүнд байсан одоо байсан болохоор ингээд хүн ингээд надаа ингээд сайн байна гэдэг тэр мэдрэмж би хүнд би ингээд нөгөө нэг хүн надад татгаж ийн гэдэг тэр мэдрэмж ингээд надад амар хэцүү үед маань ингээд айгу хэрэгтэй байсан болохоор муухай гин мэдчихсэн ч гэсэн би ингээд худлаагаасаа ингээд тэр үнд ингээд найдвар төрүүлээд ингээд байлгаад байсан. Гэт тэрийг ингээд
адмит хийж байгаа. Тэгэн гут нь ингээд заа гэдэг жингууд нь хормон дээр яг найз залуутай болоод ороод ирэнгууд нь тийм реакц. Нөгөөх нь Kit Harington шиг залуу дагуулаар. Kit Harington-өөс юм болоо гэдэг. Баян царайлаг. Тэгээд Миша өөрөө бас ингээд одоо юу гэдэг чинь гадаа ус засалмас сайд гоё болцсон ингээд тэгэл ингээд хотод амьдрал хотлоо нүгэд яасан мас гэхээр энэ бодвол нэг юм одоо жижиг хот мот ч юм уу тиймэрхүү дүү юунд л болж байгаа үйл явдал юм болоо гэж бод. Тэгвэл амар залуухан юм шүү дээ. Залуухан. Тэгээд Миша нь 22 та. ОП 25 та нөхөр нь 24 та. Тийм. Тэгээд тэгэн гут яг нөгөө одоо Миша ингээд яг өөрийгөө олж эхэлж штеп ингээд хотод өөртөө ихтэй болж эхлэн гут ингээд өөрийгөө хайрлж эхлэн гут нөгөөтг нь тэнд ингээд байж чадж байгаа байхгүй. Яа. Апдейт. Өмнөх постыг хийсний маргааш нь л хүмүүс надад нөхөр Жим Миша хоёр үнэхээр зүгээр л найзууд байсан эсхийг хормон дээрх түүний хариу үйлдэлийг тайлбарлаж болох романтик зүйл тохиолдсон эсхийг мэдхийн тулд түүний утсыг шалгаж үзхийг санал болгосон. Жим ажил тарсны дараа үргэлж 45 минут дуг хийдэг тул би түүнийг ашиглан ширээн дээр нь цэнгэлж байсан утсыг нь аваад шалгахаар болсон. Түүний нууц кодыг хийхийг нь би олон удаа харсан тул энэ тийм асуудал байгаагүй. Би түүний мессежүүдээс юу ч олоогүй. Гэхдээ Жим Instagram-ыг ашигладаг тул би тэнд ч бас шалгахаар шийдсэн. Эхний анхаарал татсан зүйл бол тэр Instagram нэвтрэхийн тулд нууц үг шаарддаг аппликейшн түгжээ ашигласан байсан. Гэхдээ тэр тэнийг нөхөр уцаа нэгтэй ашигладаг нууц үг ашигласан тул би шууд нэвтэрсэн. Хамгийн гоё нь түүний төрсөн он сар гэж. Ингээд юу болсон гэж би түүний Мишатай бичсэн мессежүүдийг шалгаж үзээд манай хормын маргааш өглөө тэр түүнд ямар үзэсгэлэнтэй харагдсан, түүнийг хэрэг сансан тухай, найз залуу нь тэнд байсан түүнтэй уулзах боломжийг нь үгүй үйсэн тухай, мөн түүнтэй уулзахыг хүсэж байгаа тухай мессежүүдийг олсон. Миша эдгээр мессежүүдэд хариу бичээгүү бөгөөд тэрээр дараа өдөр нь дахин хид хідэн мессеж илгээсэн байсан манай нөхөр Миша. Түүний юу гэж хэлснийг би дуртахгүй. Учир нь тэр маш хувийн үнэхээр чигшүүртэй доромжлоод байсан. Мишаг доромжлоод байсан. r/nice guy subreddit дээр уншиж болох зүйлсүүд гэж төсөөлөөрэй. Миша түүний мессежийг уншаад орхисон бөгөөд би түүний Instagram хаягийг харахад тэрээр Жимиг блоксон байсан. Би тэдний мессежүүдийг нилээд тойшгүй л гэж үзэхэд тэдний хооронд романтик харилцаа байгаагүй гэдэгт би итгэсэн. Ингээд дууссан байгаасаа гэж хүссэн ч түүний Instagram дээрх бусад DM-үүдийг харахад тэрээр өөр охидтой мессеж ütсэн байсан. Тэд манай ойр хавийн Instagram модель болохыг хүсэгч хүмүүс шиг харагдсан. Эдгээр харилцааны ихэнх нь түүний оролдлого байсан бөгөөд хариу ирээгүй, гэвч зарим нь сэтгхний харилцаа болж хувирсан бөгөөд хоёр нь бүр sexting болж төгссөн байна. Хамгийн ичмэр хэсэг нь юу гэж? Түүний эдгээр эмэгтэйчүүдэд илгээсэн нүцгэн зургууд нь өөрийнх нь биш байсан. Би түүний биеийг ямар харагддгийг мэднэ. Тэр тиймч булчинлаг биш. Тиймч том биетэй биш. Тэрээр ямар нэгэн насанд хүрэгчдийн вебсайтаас эр хүний профайл олж нүрийг нь таслан авч ашигласан байх нэ. Эдгээр хоёр харилцаа сүүлийн 6 сарын дотор болсон байсан. Би өөрийнхөө утаснаас түүний ээж болон ахад мессеж бичиж түүнийг манай байрнаас аваад явахыг хүссэн. Дараа нь би түүнийг сэрээсэн. Би түүнд Instagram дээр бичсэн охтын талаар мэдэж байгаагаа хэлээд Instagram дээр мессеж бичсэн охтын талаар мэдэж байгаагаа хэлээд тэр хувцс эд зүйлсээ аваад хурдан зайлах хэрэгтэй. Тэгвэл би түүний эд зүйлсийг гудамжинд шидэж бөө юм болно гэж хэлсэн. Тэр уйлж намайг хөөж гарахгүй байхыг гуйж тэр зүгээр л мессеж байсан. Би чамайг хизээч хуурахгүй байсан гэж тангарахсан ч би түүнд нэг ч хором итгээгүй. Дараа нь тэр миний хийсэн зүйлийг бусдад хэлэхгүй байхыг надаас хүсэх зориг гаргасан. Би тэр үед өрөөнөөс гараад түүнийг үл томсорсон. Тэр ээж ахыхаа хамт явсан бөгөөд миний мэдэж байгаагаар тэндээ байж байгаа. Би түүнээс гэрлэлтийг хүчингүй болгох тухайгаа хэлэхэд бэлэн болтол бүх зүйл дээр блоксон. Бүх зүйлсийг бэлэн болтол хэлээд бэлэн болтол бүх зүйл дээр блоксон. Аз болоход бидний амьдардаг газар 30 хоногоос бага хугацаанд гэрэлсэн бол бараг асуулгүйгээр гэрлэлтийг хүчингүй болгож болдог бөгөөд би аль хэдийн үйл явцыг нь судалсан. Энэ 7 хоногт би бараг гэрээсээ гараагүй бөгөөд хүмүүстэй нүүр тулахыг хүсэхгүй байгаа учраас ажилдаа өвчтөө гэж хэлээ байж байгаа.
би энэ хүнд 2 жил гаруй хугацаагаа дими үрсэндээ мөн түүнтэй гэрэлсэндээ маш их хичиж байна. Би энэ тухай хүмүүст ярих боломжгүй юм шиг санагдаж байна. Тиймээс энд бичсэн надад тусалсан бөгөөд та бүхэнд сайхан үгс зөвлөгөө дэмжлэг үзүүлсэн маш их баярлаа. Бүх зүйл намцсан үед би Мишатай холбогдож магадгүй. Гэхдээ одоогоор зориг хэрэгтэй байна. Яа. Энэ бүр Ямар ч амар супер лузер behavior. Ингээд яг ингээд худлаа ирсэн юм шиг болоо явчихж байгаа байхгүй. Миша хизээч энэ залуугийн хойноос гүйдэггүйсэн. Өөрөө ингээд Мишад ингээд obsessed амар сонирхоод байдаг. Тэгээд ингээд угаасаа яг Instagram дээр угаасаа паскод хийж ийн гэдэг чинь угаасаа паскод хийснэ тэрийг яг адилхан хийж ирж байна. Ямар хэрэг байгаа юм бэ? Тэнийг залуу байгаа байхгүй. Ямар хэрэг байгаа юм бэ? Би тэгтээ тэгж боддог шүү дээ. Нөгөө нэг хосууд одоо нөгөө нэг бие биенийхээ паскодыг мэдэхгүй байх гэдэг жоохон weird. Бие биендээ хилдэггүй байна гэдэг тэр жоохон надаа сонин санагтаад. Тэгээ нуух юмгүй байж болно л доо. Гэхдээ ер нь бол ингээд зүгээр ингээд мэддэг үздэггүй байж болно. Бие биенийхээ шалгадаггүй байж болно. Гэхдээ бие биенийхээ нууц кодыг мэддэггүй байх гэхээр надад жоохон наатаа санагтаад. Одоо юу гэдэг чинь ер нь л баг бүх л юмных нь нууц үгийг баг мэдж явах ёстой гэж боддоо ш. Гэрэлвэл яагаад тэгэхээр тэр чинь тэгэл амьдарч үж тохиолж болно. Тэгэл нэгэн төрүүлээд амар нэг ослон мослоор нас орчвол тиймэрхүү юмнуудыг мэддэг байх хэрэгтэй болно шүү дээ. Тэгэл ингээл мэдгүй ер нь юу ч болж исэн тэр бол ингээд амар basic юм санагддаг шүү дээ. Ингээд нэг тийм амар нуугаад авах шаардлага шалтгаан юусэн байхгүй юм хийгээгүй бол. Яа тэгтээ энэ залуу бүр яг амар бүр ингээд үнэхээр амар асуудалтай 24-тэй гэхээр би энэ залууг бас залуухан юм да гэж бодоод байгаа байхгүй. Ингээд сэтгэл зүйчд яваад ингээд амар ишүүтэй юм байгаа байхгүй. Секс хийж явахдаа өөрийнхөө зургийг явуулахгүй ингээд хүний царай кроплоод ингээд явуулж ийн ингээд тэгэхээр чи тэгин бүр ингээд ийм амар ишүүтэй га. Амар өөрийгөө ингээд те ийм октоодыг ингээд тэгсмэрлээ ингээд өөрийгөө ямрыг мэдж байгаа. Тэгээд ингээд дандаа өөрөөсөө илүү октод руу явдаг заяа. Юм Instagram модель болгож байгаа. Би оруулаад тэгээ. Өөрөөсөө илүү хүмүүсийг араас явангуудаа тэгэнгүүтээ ингээд өөрийнхөө юу ч ашиглахгүй. Тэгээд ингээд тэгэнгүүт ингээд амар лузер байгаа байхгүй. Бүр нэг тийм зүгээр нэг тийм тэнэг зүгээр юм өөртөө итгэлтэй хүмүүсэд штэ. Тийм биш байгаа даа. Амар өөртөө итгэлгүй тэгээд юма мэдээ өөрийгөө мэдээд байгаа. Яг өөрийгөө яг айгуу сайн мэдчихэж байгаа юм байна. Тэгээд трийг ингээд одоо юу гэдэг чинь хин нэгэн хүн намайг тоохгүй бол тэр хүний буруу тэгж боддог. Nice guys. Харин ингээд чиний одоо баг юу би ингээд чиний хожил байх хэвээр те. Тэгээ чи ингээд баг намайг тоогоогүй болохоор чи ингээд баг юмнаас хоцорч ийн гэж байгаа юм шиг те. Чи тэнэг болохоор баг намайг ингээд appreciate хийж намайг ингээд яахгүй байгаа миний яраас бүхгүй байгаа чи тийм юм баг ингээд тэгж дандаа ингээд rejection те ямар ч байдлаар ингээд хүн өөрийгөө ингээд хүсэхгүй байвал нөгөө хүмүүсийн л буруу болдог нөгөө хүмүүс нь тэнэг нөгөө хүмүүс нь эмгтэй хүн болохоор эргүү мэргүү гэдэг ч юм уу баг тэгээд ингээд бодолтой энэ яг нөгөө нэг наа хүмүүс яг red pill тийм одоо тэр бодолтой ингээд хурмынхаа маргааш нь хурмынхаа маргааш нь өөр эмгтэй лөө ингээд чис төгч тэр үнэхээр гоё харагдчихсан. Тэгэхээр хайш нөгөөх нь юу гэхээр баярлаа хоёлаа уулзах гэх юм. Нөгөө чи найзаа хурмын насчаад ямар эрүүл хүн тэр ингээд тэгэн гутаа юу яагаад те нөгөөтгт нь хариу өгөхгүй болонгот нь маргааш нь чи юм уу вэ чи ястаа чи юм уу тэгээд тэгцэн байгаа байхгүй. Тэгээ нөгөөтгт блоклуулсан. Нөгөө тийм нэг жок байгаа гэдэгсээ хоёлаа үерхүү гэдэг үгүй гингүүт өөр хүн дэлбэл алах шүү. Лөө мэдгүй. Нэг вай нэгдэгсэн шүү дээ. Стамт тийм хүн амтнд яриа яваад байгаа. Тиймэрхүү л вайтай байгаа. Ингээд араас нь ингээд те. Гүүж. Тэнийг юм бэ. Бүр ингээд би бүр амар хичлээ. Би бүр яг энийг уншиж байхдаа ингээд яг нөгөө бүтэн биеийн реакшн гаргасан байхгүй ингээл хамаг нороо жиржигээл гэл нүүр мөрөө дарж ороод гэл үнэхээр
үнэхээр absolutely loser залуу. Ямар азар ингээд эрт олж мэдчихэж байгаа юм. Угаасаа тэгэл хүмүүс чинь амар тэгж боддоо штэ. Угаасаа хүмүүс чинь ч гэдэлгүй би ч гэсэн бараг тэгж бодно. Ингээл 20 амар олон за 150 те цуглуулсан тэр 150 өмнө ингээл амар их би биэндээ хайртай амартай гэж тангараг мангараг өргөж мөргөл насан турштай хайрлан байрлаа. Waiting for you. Тэр дуун дээр бүжгэлжсэн те. Тэгснээ 2-7 хоногийн дараа битээр саллаа гэх тэгвэл ингээл амар нэр хүн дунаа штэ. Ингээд хичнээн өөрөө буруу юм хийгээгүйсэн ч гэсэн ингээд хүн харах нүдгүй би амар ингээд ерөн зүгээр л ямар ч буруу юм хийгээгүйсэн гэсэн буруутан мэдрэмж л авах байхгүй. Тэгээл ингээл бүр ингээд үнэхээр нэрээ хичнээн тийм хэцүү ичмээр байсан ч гэсэн салсан л дээр. Угаасаа 20 жилийн дараа тэгээд ингээд аль хэдийн хичнээн удаа ингээд араараа тавиулчаад салах гэж зогсчихсон бас зүгээр ингээд араараа тавиулаагүйсэн ч гэсэн тавиулж магадгүй юм чинь угаасаа салсан л дээр. Хаа очиж харам энэ залуутай богинохон байсан байна энэ ихт 2 жил. Харин тийм ээ. Яаж ингэ те 5 6 жил мэл болчоод юу яасан чинь гэрэлсэн чинь ийм юм болж тааруул ёо. Тэгвэл бүр хэцүү юм те. Өөрөө залуу байна. 20 наснаас хоош ингээл ер нь амар төлөвштэй штэ хүн чинь. Тэгж яхад яг ингээд өөрийгөө ингээд одоо ингээд бүтээд штэ гэх юм уу. Яг өөрийгөө олдог ч гэх юм уу. Тэгээ ингээд амар өөрийгөө олцсон, өөрийгөө мэддэг болцсон гэ байжсэн чинь ингээд хамгийн ойрынх нь хүн нь ингэж урвахаар би ингээд ер нь өөрийгөө мэддгүй юм байна гэж өөр дээрээ хүртэл тусгаж авах байхгүй. Би энэ хүнийг мэддгүй юм байна. Би өөрийгөө ч мэддгүй юм байна. Би ингээд хүн ч харж таньж мэддгүй юм байна гэд амар ингээд унтахаар байгаа байхгүй. Йоо, тэгтэн амар 2 жил болцоод гэрэл зааг нь би үндэ ойлгохгүй. Би үндэ. Яг л надад нэг юм нэг юм манайхаар бол нэг хөдөө болоод байгаа үйл явдал юм шиг санагдаад байна. Яг ингээд жижигхэн газар тэгэл нэг тэндээ ингээд насан турштай амьдэрдэг. Тэгэл тэнгууд хин нөгөө охин болохоор ингээд том хотлоо нүүж мүгээл ингээд юу энэ хоёр нь эндээ байгаа л тэгэл угаасаа яг тийм хөдөө мөдөө харч яг эрт төрөм идэг, эрт тоорондоо суудаг муудаг тиймэрхүү хөдөө нөхцөл байдал юм болоо гэж тоо. Тэгээд ингээд хүн болгон бараг ингээд таньдаг. Тэгээд ингээд гэрээсээ гарах ингээд ямар ч хүсэлгүй байна гэд манай өвби ярьжсэн шүү дээ. Тэг хүн болгоо ер нь бол ингээд сая хөрмөөсөн ингээд мэдчихэж байгаа юм шиг нэг тийм жижигхэн газар болоод байгаа үйл явдал бараг нэг сум момонд болж байгаа үйл явдал юм болоо гэж яг тэгж бат. Тийм байж болох юм те. Энэ тэр Миша гэх тэр охинд нэр үнэхээр амар ухаантай юм аа. Эхээ шууд ингээд тийм мессеж авах. Блог. Бай. Угаас тэгэхээр ингээд яг крашгүйсэн ойлгомжтой байна. Гэхдээ эсвэл ингээд тэрийг ингээд даваа гарцсан те тэгээд ингээд би чи ямар тэнэг байсан юм бэ гэдээ ойлгоцсон. Гэхдээ өвбид хэлээг хүн жоохон өвбид хэлээг хүн жоохон муухай болоо. Миша нөө. Гэхдээ одоо яг нэг юм хуцаа өнгөрөг болохоор магадгүй бодож исэн байж болох л ингээд яаж хэлэх вэ мэлэх вэ гэж бодоо байжсэн ч юм уу те. Ер нь бол энэ инста tag stories. Харин апдейт ингээд уусаа одоо салсан л. Тэгээ апдейт байвал угаасаа. Апдейт байвал угаасаа ойлгомжтой. Энэ залуу тэгээ салсан тэгэл би одоо өөрийнхөө амьдралыг буцаа босгох гол оролдож байгаа л гэдэг л апдейт гарч ирлээ. Тэгээд угаасаа шууд нөгөө нэг announcement гэр бүлийн тийм цуцлах салах биш цуцлах. Түрүүний ярьжсэн дээр 30 хоног дотор гэдэг хууль ялтч Америкт зарим мужуудад нь байдаг юм шиг те. Азтай наар. Азтай. Шүүх мөхөр явах. 2 жилийн дотор ихтэй иймэрхүү юм олж хараагүй нэхээр. Харин тийм. Сайн нуудаг хүн байна уу? Жохон. Тэгэхээр сайн нуудаггүй гэхээр сайн нуудаг биш юм шиг л байх юм. Зүгээр би өөрөө жохон хинэггүй хүн байж байгаа. Айгу тийм нөгөө easy going хүн мэдэн штэ. Тэгээ өөрөө яг нөгөө найз залуугаа өмнө нь Мишаг тэгдэг байсан ингээ ярихт ингээ жохон онцгүй юу. За яах вэ? Тэгээ одоо яац юм чи ингээд тэгж хүлээж авсан гэхээр. Гэхдээ надад бараг тэр нь ингээд би ингээд ийм юм хийжсэн ингээд буруугаа илчилж байгаа юм шиг биш. Ингээ брак хийгээ те өөрийгөө ингээд миний араас наа чи гүйдэг байсан шүү дээ. Тэгэхээр би тэгсэн шүү дээ гэж ингээд гайхуулаад байгаа юм шиг баг тийм байдлаар ярьсан юм уу? Магадгүй те. Ингээл нэг найзуудаараа hang out хийдэг. Тэнгуут тэр нэг охин байсан шүү дээ. Тэр чинь нэрс гүйдэг байсан байхгүй. Мэнчний яасан шүү дээ гэж шүү. Маш ядчих.
Харин яг нэг надад жоохон баг тийм утгатай ярьсан юм болов уу? Миша ийсэн шүү дээ. Эсээр ухасан. Блок. Салыг. Салнаа үнэсэл. Энэ тохиолдол сал. Шууцл. За. Ер нь гэхдээ ингээд өөртөө хоёлын хорин хийж үзсэн хүмүүс болохоор ингээд ямар нэг одоо зөвлөгөөч гэдэм үү юм сурсан юм байгаа юу? Сурсан юм уу? Надад штэ яг нэг юм ингээд юу байсан. Нөгөө нэг хорвын ширээн дээр пив захиалаад юм байл. Тэр чинь хитэ автор пив тараагаад хүмүүс уудгүй тэгээд пив уудгүй юм биш тэр хүмүүс ингэсэн. Тэрийг нь тэгээд дараа нь ууж хоригдох гэж би ингээд зүдрээд аа. Би зөвлөсөнд явчихж байгаа байхгүй юу. Тэгээд би таргалж оруулаад аа. Тэгээд гадна би бас ингээд хормынхаа өмнөх өдөр палаж авсан түүхтэйгээ өмнөх өдөр палаж авсан. Тэгээд тийм нэг юм түрээсийн газрууд жоохон сонин хэцүү санагдсан шүү. Нөө нэг ягаад өмнөх өдөр нь палаж авсан бэ гэхээр түрээсэл гэжсэн аахгүй юу. Амар үнэтэй санагдаад тэгээд ер нь за зүгээр ганцхан өдөр өмсөх юм чинь нэг түрээсэлчий гэж бодоод нэг газартаа ер нь түрээслэхээр тохироод мөнгө зөнгөө өгсөн байжгаад тэгээд тэгсэн чинь ерөнхийдөө нөгөө газар нь амар стресс түлээд тэгээд ер нь хормынхаа өдөр бүтэн өдөр чинь ингээл нөгөө хүний хувц өмсчөөл муухай олгочихгүй юм усгачихгүй ингэчихгүй тэгчихгүйгээ санаа зовоод амар стресстэй өнгөрөх юм санагдаад яаж ч л өөрөө нөгөө тим юмн дээр ингээд амар стресстэй хүн болохоор чинь ингээд ерөөсөө ингээд бүр ингээд за ер нь бүтэхгүй юм байна гээл тэгээд шууд хормынхаа өмнөх өдөр нь гинт ер нь өөрөө палаж аваад өөрийнхөө юм өмсөөд муухай болоо бараг ингээд гаргаад санаандгүй ингээд галж чадсан ч гэсэн ингээд энийгээд өнгөрөх боломжтой баймаарсан гэсэн байхгүй. Тэгээд ер нь өмнөх өдөр нь палаж авч ирсэн төвхтэй. Тэгээ бас айгүй юу байсан те. Маргааш өглөөнийх нь 8 цагт буцааж палаж аваач гэсэн. 8 цагт дээр бараг өглөө гэж тоолчихсон шүү дээ. Бүр ингээд амар дөрмөөтэйс юм аа тэр нөгөө нэг түрээсийн газар нь ингээд яаж болно ингэж болно тэгж болохгүй бараг ингээд зүгээр юм хормынхаа палажн дээр юм жижиг нөгөө гарцсан хүнтэр бариад уц муц одоо юу гэдэг чинь тиймэрхүү жижиг сажиг юмнууд хийн гэж бодсоод тийм цүнх байгаа юу хамтаа барьч марч гэд асуусан чинь баг гүү өстэй цүнх хөвч болохгүй манай палажн дээр цүнх хөвч болохгүй гэд баг тиймэрхүү яриад тэгээд ингээд бүр гэл юм асуухаар үгүй болохгүй тийм өстэй бахгүй гэд тэгээд бүр амар стресстэй тэгээд за болоо тэгээд энэ яж нөгөө амар сонир хайрцаатай хүмүүс юм аа за тэрч яхаа ер нь бол тэгээд дахиад энэ жил хормоо хийж байгаа асуудтай баяр хүргэе. Тэгээ угаасаа тэгээ төгс сурам гэж байхгүй. Тэгээ зүгээр л хайртай ундаг аз жаргалтай ингээд зүгээр паридад өнгөрөх хэлчихээгээрээ. Тэгээ юу ч болсон тэгээл инээгээд өнгөрөх хэлчихээгээрээ. Тэгээл. За тэгээд манай энэ дугаарыг сонссон та нартай баярлалаа. Бас нөгөө линкэн дээр манай subreddit дээр өнөөдрийн сторинууд орчин. Тэгээд цаашаа like, share, subscribe to our channel. Тэгээд дараагийнхаа дугаараа бүгдээрээ уулзцаая. Баярлалаа.